současně obnovují luxusu udělat všechno v těch cení. Vyjmě na toho svědmě na rovnávné jednotní hory a svědmě na těch cílech toho svědmě svůru hodnotovky. Сангад Монголын үндэсний болгоны үндэсний супер лигийн тэмцээний 2014-2015 оны төрлийн үндэсний аваргын төлөө цувралын хоёр дахь тоглолт эхэлж байна. Дорн Танангаар тулан Дунд Говайдаслын харцаг багуудын тоглолт нөхөө эхэлж байна. За ихний тоглоог харцаг баг хийхэр болсон болортлог. За өнөөдөр харцгийн гараанд болортлог Одбаер, Стив Флетчер, Домник Рэмбо, Амбостын Баттур гэсэн тав гарсан байна. За Баттур өнөөдөр гараанаас тоглолт эхлүүлж байна. За харин Атоер Рупол, Дууган Баяр, Антони Джонс, Мичел Андерсон гэсэн тавтыг танан гардог илгээжээ. За ингээ хоёр баг нэг нэг тоглохоо гэж хуйла амжилт болж байна. Өнгөрсөн тоглолтын эхлэлийг харцгаа гэсэн үнэхээр гайхалтай байсан. Тэгээд яг тэр эхлэл нь сайн болсон учраас за Мухол сая явуулчихсан байна. Бүмг аваад алхачаа залчлаа. За 3-2 гэсэн бүсийн хамгаалтыг танан гардууд эхнээсээ ээж байна. Рэмбо. За Рэмбо өнгөрсөн тоглолтод 37 оноо авсан. За Стив Флетчер 34 оноо авсан. Энэ хоёр легионоор тоглож нийлээд 71 оноо авсан. Ерөнхийдөө танан гардууд бол өнөөдөр мөлий хамгаалтан дээр ажиллах бол Мичел Андерсон тэр чүднээс талбаад гарч байна. Тэгээд нэгжүүлэг онцлж хэлэхэд Ялчгүй нэгд тоглолтны арцын хилдүүд үнгээр амар байсан. Дамаа Стив Флетчер Рэмбоэр. Өнөөдөр мэдээж яг тэр шиг байхгүй бол тийм болохоор шинэ тоглолтоос их сонирхолтой болно. За ангийнхний тоглоход Танан Гардогийн багийн ахлагч Батагийн Мөнх бол дормштой болгоод 2-1 гэж эхлүүлж байгаа. Өнгөрсөн тоглолт нь Мөнх бол тун бол давгүй тоглосон. Багаасаа бол Батүр болортлоо гоо эргээд унаа шидсэн шидэлтнээр орчгүй Стив Самраас аваад имсэн 2 оноо. 2-2. Өнөөдрөөс Ууган Баяр хийдгийн хангалттай хийх баах. За Стив Антони Джонс Мич хоёрын тоглолт. Нэгд тоглолтын дээрээс яг хүлгүүдийн эсрэг байсан шиг бол миний харж байгаагаар байгаагүй. За дээрэс нь мөнх болт Азур 2-ын 3 онооны шүтлүүд яг энийг хэлж байсан юм аа. Энэ шүтлүүд оночтой болоод танаа гардаг үнэхээр зогсоход маш хитсэн. 5-2. За эхнээсээ ингээд тоглолтыг бол сайн эхлүүлэх юм бол гардууд бол маш ашигтай. Өнгөрсөн тоглолтод гол нь эхлээ маш таруу байгээд тэрнээсээ хойш оноо нөхөх гэж явсаар хагаад амстаа нэг 8 болгоод тэгээд буцаад алхачихад байсан. Мичел Андерсон бөмбөг зэмсэж байгаа. Ууган Баяр 3-аас шийдэлд оруулаа яа яа. Орсонгөө. За зөрийн үүд шийдлээ нэг барих гал үзээд байгаа. За гэхдээ ер нь ингэ суулаар гэж болохгүй а зөрийг бол. Үнэхээр аюултай шидэгч. Барьчуулж бас эвгүй л дээ. Баттур догсон. Баттур задлж байна. Стив. Буцаа Баттур. Тоглоо 8 секунд. Батүр Рэмбо. Бөмбөг алхад өгсөн Стив одоо шидэх хэрэгтэй. Тоглооны хугацаа дууссаа. Сайн хамгаалт боллоо гардуудын. За энэ хоёр багийн цувралын дур шанхуудаага тоглооны 24 секундыг дуусч байна. Эхний тоглолтын арцаг нэг чудаа 24 секундад дуусгаагүй. За энэ чи арай Мөнх Улсын төрүүний 3 оноо шидэлт. Яг энэ шидэлтүүд үнгээр хэрэгтэй байгаа. Антони Джонс Танан гардгийн хөгжөөнд дэмжигчдийн дуу хоолой үзэж таа бүхэн сонсож байгаа бах. Багийн ахлагч Мөнх болт бүсийн хамгаалтыг харцаг хийж байгаа. Гой сулсан да аз хоёрын шил оновчтой болсон. Танан гардгийн хөгжөөнд дэмжигчдэд сайн мэдээ байна. Аз хоёр ямар ч байсан эхний гашилтыг оновчтой болголоо. Рэмбо. За сая дундын зашилт гэж үзээд тооны хацаа 7-4 болсон. Бөмбөг дахиад Ууган Баяр тасалсан. Өнгөрсөн тоглолтод Ууган Баяр 30 оноо авсан. Мичел гоё дамжуулт өгсөн. Азар ахаад 3-аа шидэлт нь оновчтой болсон. Яагаад өгөө гэж Цэрэн давгийн Азар өөрийнхөө тоглолтыг эргүүлээ авчирлаа. Магадгүй миний харж байсаар яг энэ хэрэгтэй байсан л да. Нийгэм 2 шидэлтэй оновчтой болгоч. Одоо бол Азар өөрийнхөө тоглолтыг 100% гаргана гэж би итгэлтэй байна. За 14 болсон. Карта гардуудын харцгийн хамгаалт бол ер нь муу байна аа. Тоглолтын эхлэл бол. Энд бүсийн хамгаалт хийчихээр 3 тэр хангалттай шидэх орон зай гаргаад байна. Стив шидсэнгүү. Стив Флетчер довтлохоо нь оновчгүй. За буттал бай. 7-2 алтай байсан юм байна аа. За суртын эхний тоглолт. Харахан тоглосон 7-2. Дүнсээ эхний хаалтаа гаргаж байна. Нөгөө талд одоо хувийн хамгаалтыг хийх хэрэгтэй болоо да харцаг.
аз хоёр ахиад гараад ирсэн. Энэ удаа дундаа шидсэн оновч болсон. Юу шидэлтэд мэдэрсэн байгаа юм байна да. Өөртөө үнэхээр итгэлтэй байна. Доминик Рэмбо бөмбөг дахиад автагсан Стив дээр ирж байна. Жавчин дээр Баттур гарч ирээ болоо шидсэн шидэлтэн оновчгүй. Дахиад одоо хоёр тэтгсэн. Хоёрт галтаа нь олцлоо. Банга хоёр маш хямдхан алдааг одоо хоёр гаргаж байна. Хизээч тооцоолог алдаа гаргасан л да. Тэгээд тасгажуулагчдын баг бас яг энэ ч ахад нэг өөр асуудлыг бодох хэрэгтэй болцлоо. Тоглолт эхлэх үед 3 минут 13 секунд л өнгөрч байж тээ. Тоо том юм уу? Томас Смит ер нь удахгүй орж ирэх нь байна да энэ байдлаар. Энэ их сонирхолтой бас өсөлттэй тоглолттой дэр бол ер нь цаг бол их хурдан өнгөрөх юм аа. Нуган Баяр. Бөмбөг алдсан. Ийм бас бүр аршаар зогсож байгаа бөмбөг тасалж байна. Үнэхээр мэдрэмжтэй юм аа. Тэгээ гар нь үнэхээр идэвхтэй байх юм аа. За ингээ Джонс улмаар алдаа хийсэн. 14 хөөрэ. Баттур. За Баттур бас нэлээд жин нэмсэн харагдаж байгаа. Одоо ярил туу чигсэн амжилт таслагдсан. Мич Ландерсон довтлогоон оновчтой бас дээр нь алдаа тавьсан. Танан гарчаг довтлогоон 100 өөр аж чиглэлээ. За яг магадгүй миний харж байгаагаар цуурлын эхний тоглолтын эхлэлийг гарцаг яг тана шиг ингэж тавьчихсан. Тана яг өнөөдөр хоёр дахь тоглолтын дээр хариуг нь өгч байна. Ингээд завсарлыг алтаа очирцгаж болох чадж чаа. Шуур урамшуулал үргэлж хийсэн. Хэрэгтэй скайлын хэрэглэж бол 7-ны 1 гигабайт тата багцыг 4,000 төгрөгөөр, 30-ны хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Үн шин хэрэглэж бүр 30-ны хязгааргүй Facebook багцтай холбогдно. Монголын номер 1 дата оператор. За ингээд нэмэлт хэлэлт оновчтой болсон. 13-4 болортлого. Стив нэг дохоо дундаа шидсэн шидэлт оновчтой. Багийн 6 дохоо. За нэг Баттур сая хамгаалтан дээр Мичэлтэй контакт үүсгээд хөмсгөө баг зэрэг шидэлч шиг боллоо. Өөрөөр шидэлсэн гэдэг гаг баха. Нэм хоёр түүний орд гарч ирсэн. Доминик Рэмбо. Стив дахиад нэлээ одоос аваа шидсэн минутад шидэлт оновчгүй. Бөмбөг мэйчлийн хөлөөс гарахт өгсөн. Мэйч сая одоо өөр арга байгааг үлдээ татхаас Рэмбо шидсэн оровчгүй. За мэдээч өнөөдөр их өчг суурлын нэг дэх тоглолтын шил хоёр дахь тоглолт нь хамаагүй өөр байналтай боломжтой. Тэгээд зүрхний Стивийн дундаас шилдэг харуулж байна. Тэгээд Стив Рэмбо хоёр тэрийг хамгаалтаас танагаас нэлээд чухлаа. Уган Баяр мөнх олд руу гаргасан цаашаа өөрөө шидэж байна. Оновчгүй болсон. Стивийн бөмбөг харцагт үлдсэн. Доминик Рэмбо, Стив Плежер болортлог. Болортлог. За бөмбөг болтын сайн хамгаалт болсон. Бүр яг харж байгаа л бөмбөг тасчлаа. Мичел Андерс нөгөө талд
Рэмбогоос хатаасан Рэмбо сая суд 2 оноо өгөхийг хүссэнгүй л дээ. Өөр алдаагаа шууд хүлэн зөвшөөрж байна. Тоо технээсээ маш өндөр хяналтанд орох ихэнх нь ойлгомжтой. Рэмбогийн хувь ихний алдаа гарсан бол дунд байдлаасээ арцуугийн дөрөвт алдаа гарсан. Энэ магадгүй 1-р үед танан оноог цаашаа явуулах таслах бүр боломжтой гэсэн үг л дээ. Өөрөстэй алдаа нэг байгаа. Тэр дундаа будагтай талбайд одоо хоёр алдаа 2 байгаа учраас доошо илүү одоо дайрч товч тоглол бас хамгаалч жоохон суул байх талтай. За Мичел Андерс ихний шидэлтэ алдсан. Түүний 2 дахь шидэлт оночгоо олсон. Мичел ер нь иймэрхүү юм дээр ингээд тах юм. СПЛ эсрэг бас цуурлын ихний 3-4 тоглолт нь яг ингэ шидэлт хэлсэн. За Рэмбо. Ним 2. Одоо 2 авсан. Энэ удаа Дууган Баярын эсрэг. Болорт 2 оноо авсан. 13-8. За Ууган Баяр ер нь бол буддаа талбад ер нь хинээс ч дотхгүй. Маш сайн хамгаалт хийж байгаа. Өмнөх тоглолтод бол ялангуяа довтлогоо хамгаалтын самбарт үнэхээр сайн байсан. Тоглолтын дараа хийж байгаа хөвлийн багур дээр Ууган Баяр хэлсэн шүү дээ. Өөрч хувьд бүхцөл хийж байна. Одоо юу хэрэгтэй вэ гэсэн хамгаалт гисэн. Рэмбо энэ бүмэг дасч байна. Стив. За бүсийн дүрмж зөрчигдсэн. Яг энэ чинь бол өмнөх тоглолтын дээр танагийн хувьд эхний хагас маш олон бүмэг алдсан шүү дээ. Яг саний Рэмбо алдж байгаа шиг. Иймэрхүү бүмэг алдлаа баг ичих юм бол бас танагийн хувьд оноог бүр илүү таслах боломж байгаа. 1-р цаг 5 минут 10 секундын хугацаавар гүйлцсэн. Антони Джонс түн дээр Рэмбо хамгаалж байгаа. Рэмбо Антони Джонс хоёрын тулааныч үдшид ихээр үлээж байгаа да. Ууган байрын давталгаа оновчгүй болсон. Одоо 2 самраас. Жонгс тоглолтод Ойнсгийн Ууган байр 30 оноо 12 самраас бүмэг авалт авсан. Рэмбо. Рэмбогийн гой оролт 2 оноо 13-10. За Доминик Рэмбо. Бая 13 оноо авч байна. 10 оноо авч байна. Антони Джонс. Ууган байр дундаа шидсэн. Шилт оновчгүй. Ууган байр яг залчаа шидэхээр бас болдгүй л дээ ер нь. Яг шууд пас аваад шидэх юм бол ялангуяа энэ дундаас жавснаа шидвэл үнэхээр гайхалтай байдаг энэ үед Рэмбо 2 оноо авч байна. 13-12 болсон Доминик Рэмбо нэмж шидэх үстгэнэ. Зэнгэж яг хилч дуусаг байдлаа авчлаа да. Рэмбогийн тоглолтыг хязгаарлах бол мэдээж маш чухал та тангийн үед. За ингээд Доминик Рэмбо 13-12 болсон нэмэлт шидэл. Муу оновчтой тоо тэнцэж байна. Заавалсан богн хугацаанд харцагийн тооны хэрцгийг тэнцүүлчлээ. Одоо таны гартаа юу ихийг харъя. Антони Джонс тэр дроп оновчгүй болсон. Одоо ир самбраас за түн дээр алдаа гаргачаа. Ацори алдаа хийсэн байна. За ацори анхны алдаа гарсан. Нэг хоёр бүмэд толно орцсон Рэмбо. Хатд бүсэн хамгаалалтаа хийсэн өөр байгаа. Одоор 3 шидсэн. Шидэлт нь оновчгүй. Джон Самбрас. Мичел тоглоо оновчтой. Стив. Модортлоо. Модортлоо сандлын татаад Мөнх бол маш сайн хамгаалт хийлээ сая. За яг эхний залтаас нэхлээ яг сандлын татах гээд нэг үйлдэл гаргаадсан. Тэгээд бодортлог явсаар агаад бүд алтад унжлаа. 15-13 өөрөө үлдсэн. Мөнх бол сайн хамгаалт. Антони Джонс. Мөнх бол дамжуулт өгсөн. А2 за оролтыг илүүд үзэж байгаа юм байна. Дамжуулт ирсэн. Дорж тавгийн давтгаа оновчгүй. О2-ын гараас заарын танангийнхны гараас гарсан гэж үзэж байгаа юм байна. Харцаг багт бөмбөлдсөн. Бөмбөлд авчихсан гараас авсан. 15-13. Антонио Джонс. Стив шидэндээ. Жонхон л цай хөтөрнө Стив. Шидчихэд байгаа. За шидсэн.
Хоолын шидэлтэнд орчихгүй болортол. За доор яа харахгүй Джонстой байлаа л та. 2 оноо. Сая гардуудын бүддэл талбай хамгаалт. Маш таруу боллоо. За мэдээж хизүүлтэй. Одоо 2 болортол 2 ингээм хамт байгаа. Рэмбо Антоно Джонси мөнгө дасалсан. 2 оноо. Намхан тэгээд дээгүүр нь давуулчихна гэж бодоод Юу Антоно Джонс яг тэгж ялж байна. Өөрөх багууч яг тэгж ялдац. За намхан юм чи давуулчихна гээд нэлээ ингээл дүгнгүүт Рэмбо усрээд авчдаг. Одоо яг Ригс төв ургац яг адилхан яг тэгж ялж. За ингээ хоёр нь авсан. Ер нь энэ хоёр тоглогч бол бас Монголд ирж тоглосноор байсан. Манай сонирхчд бас нэлээ том ихтгэл өгч байгаа байхаа. Тэр ер нь намхан сагс тоглож болт юм байна гэдэг ч юм уу. За Мичел Андерсон. Хоёр шилтгийг үздэх юм байна. Багата дөрөвс дэш байгаа. Антоно Джонс гүйцэтгэв. Тоотын 1-р цаг дуусахад 2 минут 44 секундтэй хугацаа үлдсэн байна. Оновчтой болсон. Бая 18-р оноо. Тони Ярцаг тэнцүүлсэн овоочлаар үзэгчтэй. За ингээд сүүлийн 3 минут эхэлцээ явж байгаа. Рэмбо. Рэмбо одоогоор 7 оноо аваатан бодортлог. За ингэж орхив шидчихэн дээ. Энэ удаа харин шилдэлтэй алдсан бөмбөг. Нэм хоёрын гараас гарсаа яхаар гараас нь зогцсон. За Джонс. Антоно Джонс. Аа 2 оноотой аваатаагаар. Олоор яваад орсон, гаргасан, аз ууяр. За мөнх болд байсан. Шидэлтэн оновчгууд орж таваа гадагсан 2 оноо. Бая 19 оноо. Өнгөрсөн жил анцах тана 2 тоглож байхад орж таваа од хоёроос туршлагаар дутаад байсан шүү дээ. Энэ жил бол бас 1 жил гоцсан өнгөрсөн. Тэгээ өчнөө олон тоглолт үзэнгээд хамаагүй өөр орж таваа гарч ирж байгаа л та. Нэм 2. Од 2 шидсэн. Шидэлтэн дутж байна. Олортлоо гадагсан. Гэтэ аз ууяр дээр ирлээ Джонс. Джонсын дамжуулалт дорж тавг руу дахиад дорж тавг давтсаар энэ удаа овнучгүй болж байгаа Рэмбо үнэхээр хурдан байна шүү. Доминик Рэмбо эцэн алдаа авлаа. Хоёр шилдэг гүйцэтгэв нь аз хоёрын алдаа ингээд хоёр болж байна. За Доминик Рэмбо хоёр шидэлт гүйцэтгэнэ. Эхнийх нь оновчтой. 19-18. За ингээд солилцоо захиалагдчих байна. Хоёр дахь нь арай алдчих байна. Тэнэ Джонс. Джонс 3-аа шидсэн. Шидэлт нь арай оновчгүй. Одоо 2 самраас авч байна. Стив. Рэмбо. Рэмбо дээр алтаа гарсан. Дорж тавгийн алтаа. За ингээд солилцоо орж ирсэн. Дорж тавгийн анхны алтаа гарсан. За Батур Стиви орно. За тэгээ одоо ер сууж байгаа юм байна. Томми Дэсмит гарчсан. За гардуудаас түмэн жаргал гарч ирж байна. Мөнх болтыг авчлаа. За түмэн жаргал бол бас харцаг багт дээдлэг гэж байх үед бол тоглолтог байсан. Нилээ олон жил харцаг багт тоглосон да 2 нь бол. Нэм 2 та хамт тоглолтог байсан. За 19-19-оор тэнцсэн Доминик Рэмбо сүүлийн шидэлтэн. Саму оронштой болсон. За ингээд минутын амралтыг аринууд танан гардаг захиалж байна. Минут 28 секунд үлдсэн 20-19 харьцаад байгаа. Нэг оноогоор харцаг тоглолтыг тэргүүлж байна.
Залуус албаа алтын тавны дэх бодлыг сонгоорой. Шуур урамшуулал үйлч хийсэн. Хэрэгтэй скайтлийг хэрэглэж бол 7-ын 4 гигабайт тата багцыг 4,000 төгрөгөөр, 30-ын хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Үн шин хэрэглэж бүрт 30-ын хязгааргүй Facebook багц тавтана. Монголын номер 1 дата оператор Skytel. Зангад харцгийн дотлоо харья. Антони Джонс бөмбөг эзэмшиж байгаа. Тони Смит харцгийн бүртгүнд гарч ирсэн. Антони Джонс тоглоом оноочгоо дөрөштэй хатгсан оноочтой болсон. 21-р оноо. Нөгөө талд харцгийн дотлоо харья. Доминик Грэмбо. Нэмэх 2 3 шилт оноочтой болсон. Хайга 23-р оноо авч байна. Маш туршлагатай л да. Хизээ шидэхгүй бас маш сайн мэдж байгаа. Өдөрлөө ихэнх бол их тааруу байгаа байх шиг байсан. Тэгэл плей-офф финал дээр л сайн тоглож байна. Антони Джонс гоё дамжуулт өгсөн. Дорж тавг гаргасан. Аз хоёрын зацалт оновч болсон. Бодлорт тул урагшаа нэм хоёр сул гарцсан. Бөмбөгөө авсан, довтолж амжсан. Бөмбөг чигсэн зайрагт орлоо. Антони Джонс тир дроп оновч болсон. Антони Джонс энэ Тедро бодё оновчтой болох хэрэгтэй. Түмэн жаргал талбайд гарч ирсэн бас маш их таалагдж байна. Түр хэлсэн шүү дээ. Түмэн жаргал бол арчлагад тэр дунд одоо нэмэх хоёр бодол тулах гэдэг ч юм уу. Эдгээр маш сайн мэднэ. Яг л хамт тоглож байсан тэгээд талбайд гаргасан бол маш магадгүй маш зөв шийдвэр гэж би өөртөө бодож байна. За одоо энерги ресурс харцах гэж байх үед тоглож байсан шүү дээ. Болортлогын шийдэл оновчгүй. За ингээд тоглолтын 1-р үе 25-23-аар тэлгээ. 2 онооны үедээ Арцгаагийн дамгаалтар өндөрлж байна. Ингээд 2-р үеэр эргээд уулзъя үзэгчтэй. За ингээд бидэнд бас Монголын алтартай өгчүүд маань хөдлөрийн бааtruуд маань харагдаж байна. За хөдлөрийн баатар Жулаохийн Тамирчин Цагаан Баатар, за мөн Сэрдам, за мөн Монголын арслан Гаан Ууг боксинг Олимпийн хошоо медаль Бадар Ууган Монгол улсын бас алдартай нэр үстэй тамирчид маань үндэсний суперлигийн тоглолтыг хүрэлцээрж үзэж байна. Баатар спин тавны дэс бодлыг сонгоорой. Шуур урамшуулал үйлч хийсэн. Хэрэгтэй скайтлийг хэрэглэж бол 7-ын 4 гигабайт дата багцыг 4,000 төгрөгөөр, 30-ын хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Үн шин хэрэглэж бүрт 30-ын хязгааргүй Facebook багц тавтана. Монголын номер 1 дата оператор Skytel. За ингээ 2-р үеийн шидэл оновчгүй болсон. Антони Джонс
Мич Андерсон шидэл нар ш та. Та тэнцэж байна. Хорн та хорн та Дорстам Рэмбо оролтой задлсан Батүр хоолын шидэл нь оновчгүй. За саний хол хөвлөр байсан. Антони Жонс нөгөө талд овдлогоо оновчтой бас тэр намтаад байсан. Жонс ажиллаад эхэллээ. Бага 27 тооноо гаргасан. Одоо ингэ нэмэлт их шидэлтийг үзтгэн. Жонс ус яг ийм тоглолтуудын гарахгүй байсан л да. Тэгээ хурдан давтхан гэж шилжэнгүүт. Өөрөө үзсэн тоо хийж чадчихваа. Тэгээ нэмэлт их шидэлтийг үзтгэн. За бас VIP зонд Монгол улсын дөрвөн хөдөлмөрийн баатар ирсэн байгаа. За тэгээд Сэрдам, за Ашотрын Цагаан Баатар, за мөн дээрээс нь Бадруугийн Төвшин Баяр гээд мөн дээрээс нь Дэлхийн шилдэг дуучин ноён Цогч Чин Батхан эгнэр нь бас гэр бүлийн үн Дэлхийн шилдэг дүүрийн дуучин. Үнэхээр хүндтэй зочид бас өнөөдрийн VIP зонд хүрэлцэн ирсэн байгаа. За мөн Алтай бүрдүүд бас тоглолтдог байсан лигийн бас шилдэг тамирчдын нэг Батцаая. Ард нь бас сууж харагдсан. Арслан Гаа ууйг ер нь Сасан Бөмбөг ээлжийн олон ийм хүмүүс ирж үзэж байгаа нь юу гэхээр одоо авлын анхаарлыг татчих байгаа. Тэгээ нөгөө талаараа маш сонирхолтой болж байгааг л илэрхийлж байгаа юм л да. Аз өрийн шилдэл оновчгүй болсон. Нэмхөөр самраас авч байна. Батүр буцаагаад Нэмхөөр буцаагаад Батүр довтлоо оновчтой. За мичл хүн нэг блокт хийх дуртай тоглолтч нэг суул тал энэ ингээ харагдаад байгаа маа сая. Антони Жонс дамжуулт өгсөн Аз хоёр шийдсэн шийдэлт нь оновчгүй. Рэмбо Аз хоёр за Рэмбо бөмбөг авсан. Рэмбогийн салгаад автсан доцоо оновчтой. Эхлээ бие өгөөд араас нь салгаад автчихж байгаа. Үнэхээр ухаалаг байна. Тэг мичсээ бүр өөдөөс нь үсэрсэн ч гү дээ. Аз хоёр Мичл Андерсон. Мичл дээр Рэмбо хамгаалж байгаа юм байна. Зөрөөд орсон дутуу үсрээ дундаа шийдсэн оновчгүй. Төмөн жаргал самбарт Рэмбо бөмбөгийг авчлаа. Батүр Томи Батүр Нимхайр догсон Дорштам Дорштамын довтлоо амжтаа 2 оноо 31-28 баян 31 тооноо авч байна. Юу та танагийн довтлоо амжтаарий Антони Жонс Жонс гаргасан Мичл Андерсон дундын зай шидэлт нь оновчтой болсон. Мичл яг энэчээрээс нэг хоёр талаас самбардаад өнөхөр гоё найдвартай оруулах юм аа. Өнөөдөр нь 2 багийн дундын шидэлтүүд их оновч өндөртэй байна аа. Дорштам гол тавсан. Рэмбо шийдсэн шидэлт нь оновчгүй. Жон Самбраас. За Мич Тандерсон бөмбөг өөртөө авсан гэж оновчгүй болжээ. Томи. Томигийн довтлогоо оновчтой болсон. За үнэхээр өндөр байна. Гар урттай ч байна. За Тони Смит 2 оноо авсан. Ингээд тоглолтын 2 дугаар эхлээд 3 минут хааны хугацаа өнгөрчлөө. Антони Жонс. Дамжуу таацоор ирсэн мичлийг судалсан, шийдсэн шилдэл нь оновчгүй ба. Дорж дам самбраас. Түрүүний самбартаа ийцсэн. Сая дахиад самбартсан арай. Оновчгүй очтоо. Мичл Андерсон. За гой тоглолт тарах нь дээ. Мичлийн дэгцэл оновчтой. Хамгаалтаас эхлээд. Тоглооны төгсөлийг өөрөө хэлээ. Багийн 33, 32 дахь хоног авсан. Эмбо. Шийдсэн оновчтой олцлоо. Бүр илүү доорхон хамгаалах хэрэгтэй байна л да. Антони Жонс. Дорж тогийн заслоны араас тойр гараад ирсэн. Аз хоёр лөө. Өөрийгөө ёстой гойс болсон да. Шидэлт нэрээ оновч болсон. Тони Лисми Самбраас. Рэмбо. Батүр. Рэмбо за ингэж байгаа баг өөрөө шидэхнэ. Дахиад шидсэн энэ удаад оновчгүй. Дорштам Самбраас. Төмөн жаргал хурдаар арай дутуу байна л та Дорштам бас бол. Батүр. Рэмбо.
Рэмбо эвгүй байдлаас тавтсан тавтлахаар очихгүй бөмбөг дорж там бас гарсан. За ингээд хүмүн жаргал суугаад мөнх бол гарч ирж байна. За ууган баяр мөн аз хоёрын оронд гарч иржээ. За ингээд бас хүмүн жаргалыг талбайд оруулснаар бас нөхө. Хүмүн жаргалын үед ямар нэг алдаа ч юм уу эрсдэлтэй тоглолт гарахгүй тэгээд ууган баярыг амрааж байгаа нь бас мэдээж маш том давуу тал болж ирж байгаа. Уумэр бол өмнөх цуурлын ихний тоглолтод бас баг амрааг байх тийм суугаагүй. Тэ суугаагүй шүү дээ. Мэдээж 48 минут маш том ядралтай байна. Ууган баяр тэгээд цаашаа цуурлын 5-6 дахь тоглолтууд гээд зөндөө явна. Амралт бол хэрэгтэй. За энэ чинь арай алдаа гаргачаа. Батрын хувийнх нь 2 дахь алдаа гарсан. 2 дахь үеийн багийн харин 2 дахь алдаа гарсан. Танан гард Мөнх Олдын шидэлт оноочтой олсон. Дундын цай шидэлт байсан. За ингээ 2 орон зүрх Батүр. Стив. Доштам. Доштамын давцгаа оноочтой. 38-34 болгсон. За дөржтэн бол талбайд байгаа үрг үнэхээр сайн хилүүлж байна. Антоно Джонс, Джонс голоор орсон. Дорж тав бүмгэнд олсон. Явун дондаа олсон байна. Алба цөлцөөр арцугаас одоо ирээ орсон. Түүний оронд Баттер сууж байгаа юм байна. Ингэснээр илүү өндөр тоглогчдоор тоглох хөлбрийг тасалж удаж алтан очир сонгосон бололтой. Стив дүлгөө өрлө одоо бүмгэ авч явах гэсэн үг л дээ. Мичел Андерсон мөвийн тоглолтод оруулж байгаа. Номбер Мичел дөлгөөний алдаа болсон болоо да. За санаатай алдааг өгчлөө дөлгөөнд. Хөдөлгөөн хөдөлгөөн хайрлаж санаатай алдаа болсон. За дөлгөөний сая яг алдаа гаргачаад араас нь хийж байгаа тэр үйлдэл санаатай алдааг өгүүлчлээ л дээ. Одоо нэг оюун шидэг Мичел Андерсон гүйцэтгэн. Техник алдаан дээр бол нэг шидэж байгаа. Санаатай дээр бол хоёр шидэнэ. Шидэлт оноочтой. Баян уусан тав тоно. Хоёр дахь шидэлт нь муу оноочтой болсон. Баян 36 дахь оноо. За одоо төвийн шугамнаас ахиад танан гард бүмбид тоглолтод оролно. 4 онооны зэрэг арилгаж болох. Тэр дундаа нэг давтгаагаар арилгаж болох. Тийм одоо боломж олцоо гарч ирж байна. Мөнх Олд. Дамжуулт өгсөн. Ууган Баяраас Антоно Джонс руу Мөнх Олд руу гураа шидсэн оновч болсон. Ахиад Ууган Баяр самбраас авсан. Хэдийн амхан нуруутай ч гэсэн цуурлын нэг дахь тоглолтод танан гард өг харцгаа самбартаа илүү бүмэг авсан. Антоно Джонс нэлийн одоо шийдсэн оновчтой болсон. Багийн 38 дахь оноо 39 дахь оноо гарсан. Тон танан гард тоглолтыг тэргүүлж эхэллээ. Томми. За мөнх бол цаа гадаа гарчаад бүмгэнд нь үрчлээ. Нүүрэн шиг мөш гисэн харцах бүмг үлдсэн. Давтлага 8 секунд байна. Дорштамп. Давтлага 5 секунд байгаа да. Дорштамп секундтэй анзаарсангүй. Дорштамп бай алдаа сая. Дамжуулт мичл руу гоё ирсэн. Оо гайхалтай. Оо бурхан минь. Юу ич вэ? Антоно Джонс, Мичел Андерсон. Энэ бол шууд хэлэхэд энэ жил энэ удирдлагт харсан хамгийн гайхалтай тоглолт байсан. 100% санал нийлнэ. Энэ би хүчтэй юм аа чи үзэж байна даа хэвэл. Стив арай олоос игээд ордны чимээг түр намжааж байна. 41-41. Үнэхээр гал гарсан финалийн тоглолт явагдж байна. Антоно Джонсын тоглолт оноочтой болсон. 43 дахь оноо. Одоо юу ярих вэ даа үзэгчтэй одоо. Тоглолтой гоё духта үсгэн болох гэж байна. За эсвэл үнэхээр гайхалтай зүйлийг хэлээтэй Мичел Андерсон шидэлтэн доош тамбын хоногч олоор самбраас Стив дахиад шидсэн
энэ удаад оновчгүй ээ. Томи за үнэхээр замбарт бол илүү байна аа. Томи давталгаа муу оновчгүй. Дахиад доорстам шийдсэн оновчтой болжээ. Ямар нэгэн ачаал ч юм уу ямар нэгэн одоо бүмэг шидэгтэн саад учруулахгүй бол харцагийн шидэлт болгоно оновчтой болгочих гээд байна. Нөгөө тал Дууган Баяр үндсэн шидэлтэй байсан оновчгүй. Самбарта Антоно Джонс яа үнэхээр ухаалаг байна шүү. Мөнхөлд. Бүрсээ одоо юу хоёр хөлн дундуур л өглөө. Ууган Баярын давталгаа оновчтой болсон. Харцагаг 2 онооны дутуу болсон. Тань 2 оноогоор илүү гарлаа. За 2 дугаар үйл өст үнэхээр гайхалтай болж байна. Анан гардог энэ үед нэг ч алдаа гаргаагүй маш цэвэрхэн хамгаалтуудыг хийж байна. За мөх ууган баяр хөлөөрөө санаатаа ашаад гаргаж байна. За бодортлог одоо ирээ орондоо Томми Лигийн оронд. За Ли Смитийн оронд юм байна. Тэгээ танан гардаас нэг зүйл үнэхээр гайхалтай. За төрүүний дамжуулт үнэхээр галзуу юусан энэ бол. Танан гард хөгжөө нэмжлэгийг харж байгаа бах. Суудлаас бол бүгд өнд ирсэн. Тэгэд хэдийн нуруу намхан чинь намхны ялгааг бэлэв талбай дээр олж харахгүй байна. Заримдаа л нэг удаа ганц нэг бүмэг авалтлаар харцаг илүүрхэт байгаа шээ. Ер нь бол яг л ижлэгэн төвөнд олжтай юм шиг тоглолтыг гаргаж байна. Рэмбо Стив Флетчер хоолоо шидэлтэн оновчгүй. Дахиад нэг удаа Мичел Андерсон. За ууган баярын хийдэг зүйлүүдээ одоо Мичел хийгээд эхэллээ. Ууган баяр нуу самбар төсрээд байгаа учраас бас уршаа гарахд боломж олцсон хэцүү байна л да. Ууган баярын шидэлт оновчгүй. Стив самраас авсан. Антоно Джонс 3 хүний гол ганцаараа байгаа. Рэмбо дээрс Мичел алдаа гаргасан. Тас дүнхээр гал гарсан тоглолт болж байна. Мичл буй алдаа. Түүний мичлийн гайхалтай үзүүлбэрийг дахиад үзүүлж байна. За ингээд Рэмбо хоёр шидэлт гүйцэтгэх нь тоог тэнцүүлэх боломжтой. Домник Рэмбо ихний шидэлт оромжтой. Тоглолтын цаг ч гэсэн өстой. Нүд өнөмхийн зур маш хурдан өнгөрчээ. 3 минут үлдээд байна. Эхний ягс дуусахад. Шийдэлт нь зааран сүүлийнхээ алдж байна. Мичел Андерсон самбраас. Азоер Антоно Джонс дамжуулт ирсэн. Дөлгөөн бүмэд асалсан. За ийм л хамгаалагч та дөлгөөн бол. Гой дамжуултыг өгсөн боолортлог харин төгсгөж чадсангүй. За Джонс дээр Стив Флетчер алтаа гаргасан. Стив 44. Дахиад торгуулж шүгнэ ард Антоно Джонс зогсноо. Джонс ихний шил доночтой болсон. Багийн 46 тоноо. 2 дахь шилд нь муу оночтой болсон. Багийн 47 тоноог авч байна. 47 44 болсон. За Рэмбо. Стив Рэмбо. Доор отоор байрлал эзлэх гоё эргэсэн алдаа гарсан. Мөх болтой алдаа. За ингээд багууд яг нэг плей-оффын яг финалын нэг чанга алдаа руу явж байна. Ер нь бол сул оноо алдаа. Нэг ч удаа өсөхгүй байна. Тэгээ мэдээ чанга алдаа руу хараж байгаа. Одоо хоёр шидэлт. Эхнийх нь оновчтой. За өнгөрсөн жил одоо хоёр финалын тоглолт хагас ихний плей-офф ихний шидэнд дан гард тестрийг торгуулийн шидэлтийг өстө маш гайхалтай гүйцэтгсэн. За ингээд минутын амралтыг танан гард авч байгаа байна. 47 46 1 оноогоор тэд тоглолтыг эргүүлж байгаа. We'll be right back.
Надас албаа алтас бийн тавины дээр суудаг сонгорой. Зөвхөн амралт хугацаа дууссан. Дорнод танан гардаг толгойг үзтгэн тэд 1 оноо нөлөөтэй Антони Джонс. Аа яа, ихгүй уурсан да сая. Тэг ууралтан да. Шидэлт нь бол орж өгсөнгөө. Сая Рэмбо мөснөс гарсан. За энэ бол мэдээч арцгагийн хувьд эхний хагас үзээгүй зүйл шүү дээ. 1 онооны зүгт хожигдчих өөр. Харцаг дандаа 20 оноогоор хожиж авдаг. Дандаа 10 оноогоор хожиж авдаг. Сүүлийн тоглолтын дээр л эхний хагас болооноо хожигч авсан. Тэрнээс биш. Одоо энэ бол мэдээч танангийн хувьд маш сайн мэдээ. Мөнх бол гоё өөрийгөө суулсан. Яг л суул Нямбаяр хэлдгэр ерөөсөө суул оноо өгөхгүй байж тээ. Яаж урдаа алдсан очоног алдаа хийчихэж байгаа тэгээд. Мэдээч энэ бол финалийн тоглолт учраас 1 оноо гэлтгүүгээр маш чухал. За ингээ багийн хатлагч Батагийн Мөнх бол 2 шидэлт гүйцэтгэнэ. Сүүлийн 2 минут хэлсэн их наахсан юм. Мөнх бол тийм шидэлт оноочтой болсон. Мэдээч бас найдвартай шидэгчтэй нэг л дээ Мөнх бол. Ер нь Мөнх бол тийм бас яг ихний үлрэлд үнэхээр гайхалтай тогтдог. За тийм үсрэл цайтай бас хурд төсөн дээр цулгуурч байдгсан бол одоо яг өөрөө шидэлт рүү бас нэлээ анхаарч ирсэн. Ураас илүү шидэд ихэлсэн. Мөнх бол карьерийнхаа турш шидэлт нь одоо улам бүр жил ирэх тусмал сайжирч байгаа. Одоо энэ жил бол одоо бүр их гоё шидэл. Их нямба болсон шүү дээ. Хүнхэн шиддэг болсон. Болортлоо одоо хоёр. Нямба. За арцаг баг бол хоёр дахь боломжуудыг асууг нь үүсгэсээр байна. Тэгээд энэ хоёр дахь боломжуудаа яг бүрэн гүйцэд ашиглаж чадахгүй байна. Стив. Стивийн давтцаом шүү дээ. Агаар дээр бие бас маш сайн контролдж байна. За нөгөө тал Антони Джонс бөмбөг эзэмшиж байгаа. Мөнх олд шидсэнгүй А2. За А2 нэг хоёр шидэл тэрнээс хойш юу давтлагаанд ч нүлээ шидэх орлого хийсэнгүй тийм. Мичел Андерсон давтлагаанд өрдөө 6 секунд гоё орсон. Мичлийн төгсгөл хараа оновч болсон. Тийм бас. Үнэхээр сайн хамгаалагч юм аа. Яг сул орж байгаа юм шиг мөртлөө доогуур нь одоо яг маш зүг хамгаалтыг хийж байна. Ууган баярын дамжуулалт Мичел ирсэн. Ууган баяр алдаа авсан сая. Бодор тулгын алдаа. Ингээ багийн алдаад руу өстөн шүүс. Хоёр шилдэг үзтгэн бодор тулгын хувийнх нь хоёр дахь алдаа гарч байна. Уган мэри ихний шилдэлт оночтой олсон. За сти орлт. За ингээ солицоо. Уган баяр орно. Задуу салмаа. Би тэний дэс бодож сонгорой. Заа гомэри шидэлт оновчтой болсон. Ингээ завсарлыг дунд байлаастай харцаг байгаа авч байна. Хоёр дахь хугацаа за эхний хагасыг бол тэнцүүлч ч юм уу илүү гараад дуусахыг хүсэж байгаа л да. Айл бол өнгөл тийм хүсэж байгаа ингээд. Эсвэл хугацааны дараа бүгд эргээ бол цаа удаа шүү дээ. Тэр баяр та. Дата шуур урамшуулал үргэлж хийсэн. Хэрэгтэй SkyTV хэрэглэж бол 7-ний 1 ГБ тата багцыг 4,000 төгрөгөөр, 30-ний хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Уншин хэрэглэж бүрт 30-ний хязгааргүй Facebook багцтай холбогдно. Монголын номер 1 дата оператор SkyTV.
За ингээд минутын амралт дууссан. 50-48. Рэмбо. Стив. Рэмбо. За Рэмбо аринуудад мөнгөө таслуулсан. Джонс сайн хамгаалт болсон. За ингээд танаар гардаг. Чоно Джонс товтгоо алдаа авсан. Үнхээ гоё мэдрэмжтэй л тээ. Дорж дамбын хувь яалда нэг нэмэгдэж байна. Нэг хоёр шилтийг Джонс гүйцэтгэн. Дөрвөн оноогоор танаар гардаг. Илүү гарах боломжтой тим нөхцөлөө л одоогор үүсчээд байна. Шилт оноочтой болсон багийн 51-р оноо. За Антоно Джонсыг бол бид алдартай Майкл Джордны баз гэдгээр нь сайн мэдэх ёстой. Хоёр дахь шилт нараа оноч болсон. Баз гэдэг нь одоо нэг айлын хоёр эмэгтэйг авчихсан одоо хоёр эрэгтэй гэж хэлмээр юм да. Рэмбо дамжуулалт Стив дэрсэн. 3-аас Стивийн шилт угаагаад гарлаа. Мөнх болтын гар. За дош том багтаа бүгдээ чадсан байна. За энэ финалын цувралын үед танан гар тоог үед олон улсын жир мастер их хоёр одоо нурууны гимтлийн улмаас үнжиж байгаа. За ингээд завсралгыг дунд гоалиасны хацаг авсан байна үзэж штэ. 18.4 секундын хугацаа ихний хагаст байна. Эсэг хугацааны дараа эргээ уулзъя. Түр баяртай. Сайн байцгаана уу? Би Монголын хөлбөмбөгийн үндэсний шоуны тамирчин Цэн Давш байна. Залуучууд та бүхэн Мон Алтус бид дэвэрлэл сургуулийг сонгоорой. Орчлон спорт клуб өөрийгөө өөрчлөх төгс орчин. Сайн байцгаана уу. Би Мон Алтус бид тэмдрийн дээр цуруулах 2002 оны төгсөгч Ази аваргын хүрэл медаль, Дэлхийн аваргын мөнгөн медаль чам цана. Хаах Мон Алтус бид тэмдрийн дээр цуруулах хамгаараа. За ингээ минутын амралт дууссан 18 секундэд харцаг амжилт автална. Эсрэгээр цаг үлдээхгүй л сүүлийн давталгааг өөрсдөө их нодорхоо хаа. 8 секунд. 6. Түмэн хамгаатчаас харсан. 4.5 секунд үлдэж байна. За, Стивер сүүлийн шилтийг хийх юм да. Стив өөрөө гарга буцаагаа авч магадгүй юм. Ердөө 4.5 секунд байна шүү. За, Рэмбо их юм байна. За, юу нь бол. Рэмбо заслоны араас хараа толоо шидсэн шидлэн оромжтой олсон. За, ингээд 51-51 харьцаатайгаар тоглолтын ихний хагас тэнцээгээр өндөрлж байна. Үндэсний суперлиг ерхий хүн тэтэрч сэтгэл сэргээм сингүүр ич хүчин сэтгэл спрай залуус үгүй юм шиг скалт группууд хамтран ажиллаж байгаа. Хоёр багийн тоглолтын 2 дугаар ахсаар эргээд уулзъя аа зүгтээ. За үндэсний суперлиг өнөөдөр үнэхээр үндэсний суперлиг шигэ байж үндэсний хэмжээнд болтлоо хөгжиж байна. Монгол орон даяар дэлхийн үндэсг болон бүрт сагсан бөмбөгийн хөвлийг үзэж байна. Тэгээд мэдээж энд бас тулгаад баяр хүргэн барина. Тэгээд өнөөдөр бас энэ талаар уулзж байгаагийнх энэ супер лигийг анх ирнэ байгуулах болсон талаараа ярихгүй тий. За үндэсний сагсан бөмбөгийн албад T63 төрөмс байгуулах нийт нийлээд 10 жил болж байна. Тэгээд анх лиг тэмцээн ихтэй бол 3 шүүгчтэй одоо гудамжинд сагсан бөмбөгийг 3-3 гэж тэмцээн хийсэн. Тэгээд тэмцээн маань дараа нь ажилчин залуусын Sprite League гэдэг хэлсэн. Тэгээд тухайн үедээ бас маш олон шүүмжлүүд дагуулж байсан. Тэгээд одоо энэ үндэсний Супер Лигийн нийт 11 багийн 80-90% нь тамирчид нь байна. Дээрэс нь эддүүд нь бас тийм эрдэнэ дэрэлэг таман SPL гэсэн шилдэг багууд маань ингээд
энэ үндэсний супер лигийг бүрдүүлж байна. Тэгээд тухайн үедээ бас ингээд яг одоо ингээд шууд энэ лигийг аваад те ингээд нэг заалыг аваад ингээд ийцсэн юм шиг. Энэ бол мэдээж 10 жилийн өмнө гадаа гудамжны талбайгаас ихээр ажилтан залуусын лиг маа үргэлжлээд үндэсний хэмжээнд сагсан буюу хөгжүүл олон улсад гар хэсэн зорилго маань нийлж байгаа. Би ч өөрөө бас лигийн 2 удаагийн аварга Монголд болсон бүх тэмцээнд төсвийн тэмцээнээс эхлээд оюутны лиг Монголын шилдэгсэн бүх тэмцээнд төрүүлж үтсэн. Тэгээд дараагийн зорилго маань Монголын сагсан мөнгийг Аатад гаргаад олон улсад гар хэсэн том зорилгын хөнтөлөө тэмцэж явна. Тэгээд мэдээж хүнд хитцүү юм байна. Хүнд хитцүүгөө ажил үйлс гэж юу аах вэ тийм мэдээж алдаа оноож их байна. Тэгээд энэ мөнгөдийг бид даваад маш сайхан хамт олон хамтдаа зүтгэж юм. Тэгээд ажил маань сайхан байна. Нийт сагсан мөнгийн гэр бүл маань маш сайхан том болж байна. Эй! 6.7 секунд. Тунгалгийн санчир. Тулгын хувьд бас миний мэдж байгаагаар ТЛЖ 13 гэдээ бас сагсан бөмбөгийг бас арай нэг өөр бас төвшөнд гаргаж ирэх гэж бас оролцсон. Тэгээд ТЛЖ-гээс төрсөн хүмүүс бас лиг тоглож эхэлсэн байгаа тийм ээ. За, ТЛЖ 13 багийн хувьд хэм бол сагсан бөмбөгийг урлаг талаас нь монголчууд үзүүлэхээр болсон. Тэгээд тайзан дээр анх удаага бөмбөгтэй хүмүүс гарч ирээд үзүүлбэр үзүүлэхэд үзүүлчээ дуусгаад бол цаал зэрэгтл бол маш их тийм UB Pass-ын тайзан дээр UniSpace UBS одоо аварц гэдэг одоо шоунд дээр анх сагсан бөмбөгийн үзүүлбэрийг тайзан дээр гаргаж ирсэн. Тэгээд үнэхээр хүмүүс маш дотноор хүлээж авч байсан. Тэгээд сагсан бөмбөгийг сонирхох хүмүүс маш их анхаарч ирсэн. Тэгээд энэ хүүхдүүд маань бас том болоод одоо үндэсний залуучуудын шигшээ лигийн шилдэг тамирчид болсон байгаа. Лигийн яг Sprite League маань үргэлжлээ дундаа иргэн нисхий ерхий газрын MVP болсон. Намдаагийн тоглогчид бас автомашин тухайн үедээ өгчсэн. Тэгээ энэ бол бас тухайн үедээ Монголд бас сенсацтай, сонирхолтой бас нэг шагнал болж байсан. Тэгээд одоо энэ Sprite League-ийн аврал шалгуулалт тэмцээ маань үнэхээр Монголын залуучуудын маш хүсэн хүлээсэн шилдэг лигийн тэмцээн болоод 3 түвшний лиг боллоо. Хөгжлийн лигийн нийт 64 баг, Супер лигийн 30 баг, Дэд лигийн 11 баг, эмэгтэй 6 баг гэж сагсан бөмбөгийн гэр бүл маш олон тий 120 гаруй одоо багтай 1500-аас 2000 тамирчинтай өрлөжж байгаа. Үнэхээр шүглийн дуу миний амьдралыг эхлүүлдэг. Тоглолт эхлэхэд шүгэл дуугарталтай гэж тэндээс бөө өрсөлдөө болсон. Үнэхээр их тийх шүглийн дуу энэ надад дахин төрсэн юм шиг намайг их чүчтэй болгоо. Бөмбөг бол миний хамгийн сайн найз гэж би боддгоо. Сагсан бөмбөг бол аюул чадвар, оюун ухаан бүх химиг их олон юм шаарддаг. Маш хурцтай өрсөлдөж залуучуудын сайхан спорт. Сагсан бөмбөгийн спортыг би анх Майкл Жорданоор төсөөлдөг л да. Нийт оны дунд үе Монголын сагсан бөмбөгийн алтан үе байсан. Лигийн анхны авраг бол одоо 1-11. Цаг дуусч шүглд дуурах тэр мүч хүртэл бүх хүчээ шавхан тэмцдэг. Анх удаа баг дасгалж удаа Sprite Super League тань нэртэй бага оролцуулаад авраг болсон тэр мүч хамгийн өндтэй мэдрэмж өгсөн. Эндийн супер дуугай тоглолтос том авраг хамгийн агуу мэдрэмжийг авч ирсэн. Sprite League боог гэж байхгүй тоглолт болгон аврагын төлөө юм шиг байна. Sprite League намай чамаа гинэг чадахгүй өөрсдийнхөө нэг боломжийг олгодог. Монгол сагсан бөмбөгийн амжилт болтой сагсан бөмбөгийн ирээдүй гэрэл үүсэх юм аа. Сагсан бөмбөгийн нэр нэлтэн оюун ухаан, урт хүч, байцан чанар, урт цагаан, багийн доор энэ бол сагсан бөмбөг. Сагсан бөмбөг бол миний амьдралын онцлог. Sprite League. За би ер нь бол Sprite League-д тоглолтог өсөлт л да. Тэгээ 4-5-ны үед 10 жилээ төгсөөд 1 жил оюутны лигээр тоглоод тэгээ Sprite League тоглолцсон. Тэгээ Sprite League тоглохоос ахвалоо талгаахтаа л ерөөхдөө холбоотой байдаг. Сний талгаах нь одоо цагсаа ингэж өгч хэрэгтэй, ингэх хэрэгтэй бодлогын жанртай юмнууд яриад ярилцаад ер нь тэгээл явдаг байсан. Sprite League маань ингээл. За тэгж явж байгаад одоо 3 жил юм анхны Super League хийлээ. Ер нь бол хоёлаа хамтарч юм хийнэ гэж ярьдаг лээсэн. Тэгээ яг ажил хэрэг болсон юм байна. Тэгээ би яг тэр үед бол эмсэс орчлон клубын скарс нарт ажиллажсэн. Эмсэс тэгээд яг тэр үед надад санал тавьсан эхлээд за ах нь одоо ингэ дээдлийн төвчний тэмцээх гэж байна. За энд
туслаад ажиллаач ээ сагсан таартай дуртай юм чи. Жийлж чадах хоо гэдэг санал бол тавьсан. Тэгээд эхний жилээ вискар сурт ажиллаж байхдаа энэ хагас цагийн part timer ер нь бол альбомд ажиллаж авсан. Тэгээд лаг тэр үеч гэсэн анх одоо бүх юм бүх ажил эхэлжсэн болохоор одоо яг 100% цалинжуулаад явхад нөхцөл болцсон гэсэн хэцүү байсан. За тэгээд нэг жилийн дараа за одоо нөхсөж альбомд яг 100% одоо ажиллах хэрэгтэй боллоо. Тэгээд ер нь бол одоо яг 2 жил яг үндсэн ажилтнаар явж байна. За тэгээд сагсанд тэр нь бол тэгж л холбогдож анх холбоонд ажиллаж гисэндээ. Аа мэдээж байгаа. Алддаггүй агуу хүн гэж бол мэдээж ажил хийдэг хүмүүс л байх. Тэгээд бид нар бол амжилт бол их байна. Тэгээд бас энэ бол мэдээж хүүхд байхдаа мөрөөддөг байсан тий. Ийм л нэг ингэж хий гэж болдго юм болов уу гэж үзэгчийн байр сурнаас хийдэг байсан. Бүх ажил өдөр шөнөгөө өглөө 8-д гараад шөнө 12 болтол ингээл ажиллаад хийгээд болж тэгээд сэтгэл байхад бүх юм болно гэдэгтэй адилхан. Тэгээд олон хүмүүсийн хүч хөдөлмөр тусдаа дэмжлэгээний дагуу мэдээж ажил маань сайхан болж байна. За ингээд цагсаг үйлчлэгчтэй хоёр хоёроо миний дүргэж байна. Монголын үндэсний сүүлийн холбооны үндэсний супер лигийн үндэсний финалийн цувралын нэгд тоглолт ийхүү эхэлж байна. Дорнод Танангард болон Баясагсан Мөнх Баатар эзэнтэй Улаан Дунд Гоолистэй харцаг багуудын цувралын эхний тоглолт эхэлж байна. Эхний тоглоход Доминик Рэмбой чамстаа олж байна. Энэ жил 11 багтай болох бас л шүүмжил гарч ирсэн тий. Тэгэхээр Монголын загсан мөнгө сайлаа бэлтгэхээр сава бэлтгэж өгөөд. Тэгэхээр сам маань багтаад халд цутгаад хэрүүл уруул гараад ирсэн болов уу гэдэг байсан ба. Одоо 11 багтаа үнэхээр сайхан болохгүй. Тэгээд бид бүгд бол үнэхээр загсан мөнгөний хөгжлийг иннээс илүү маш олноор хардаг анх 3 шүүхттэй ингээд орж исэн бол одоо бол маш өөрөөр харж байна. Тэгээд Монголын загсан мөнгийг энэ гол идэвхжүүлж хүн болгоны анхаарлын төвд аваачиж хүн болгоныг хийж тэ үзэж харах юмтай болох юм тул 10 жилийн өмнө бодож мөрөөдөж хүсэж явсан ажил маань бас тодорхой хэмжээнд биелж байгаа бас баяртай байдаг аа. За миний хувьд бол ер нь бол яг өдөртмийн үйл ажиллагаа за тэгээ шагналын уншуулын юмнууд за тэгээд бүхэлдээ тогтлын бэлтгэл ажлын анх зэрэг одоо тийм бүх ажлууд хэвчлэр нь олцож явдаг байгаа. За тэгээ мэдээж бодлогын төвшөнд бол хийх ажлуу шин санаачлага одоо медиа ч юм уу тэмцэх ажлууд дээр гүйцэтгэлийн тэмдэгт оролцоод явдаг байгаа. За банах бол анх байгуулцсан байгуулалт одоо лиг зохион байгуулж эхэснээс хойш одоо нэлээд юм энтертайнмент талын юмнууд бол хийж эхэлсэн. Нэлээд төвшлэлтэй юмнууд бол нэлээд олон байгаа гэж бодож байна. Тулгаа гэд ганц залуу гарч ирээд одоо хиндэ байсан бол одоо нийт манай хамт олон бол нийт 25 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тэгэхээр энэ 25 хүн өглөөнөөс орой болтол Монголын сагсан бөмбөгийн хөгжлийн төлөө энэ сайхан залуусыг санчрыг санчир бэлгүүнийг бэлгүүн болгохын тулд хүчээж зүтгэж байна. Тэгэхээр мэдээж багийн дасгалжуул багийн эддүүд бол энэ ч бас маш олон хүний хүч хөдлөмөр орж байгаа ч гэсэн дэ өмнөх үед бол тавирван төвшин байр магнатер жоотхан байр зэрэг жахны шаардж амц маш олон олонний шилдэг тамирчид бас тухайн үед байсан. Тэгэхээр энэ байсныхаа үр дүнд ч гэсэн тэгээ яг холбооныхон бодлого зөв бодлого зөв менежмент олон хүмүүсийн хүч хөдөлмөр яг ийм цэгтэй зөв болоод одоо бэлгүүн санчир шиг одоо олон улсд тэ Филиппиний лигт өөрөө өөрийгөө мэрэгжлийн тамирчин болох гараа маань яг энэ цаг үе байсан юм байна. Тухайн үедээ бас миний мөрөөдөж хүсдэг байсан шилдэг дөрүний одоо төвшин байр, атхан байр, шаралж амц тий бас их байр одоо бүрвдэрч шилдэг тамирчин маш олон байсан. Тэгэхээр энэ олон шилдэг тамирчдыг үргэлжлэл болоод энэ шилдэг тамирчид маань гарч ирсэн. Тэгэхээр өмнөх үеийн түүхэндээ бид бүгд бас босч ирж байгаа шүү гэж бас хэлэх хэрэгтэй байна. Шууд хэлэхэд нэг 7 жилийн өмнөөс Докуг их сургууль манай шишээ өмнө ажигддаг байсан тийм. Энэ хугацаанд ингээд өсрөнгөө хөгжчихлөө. Тэгээд Легонодыг ингээд очиад байна. Тэгээд энэ талаар бас үзэгчтэй бас барийн мэдлэгээ өрөх бах. Тий, яг уу одоо Монголын сагсууд маш хурдсаар хөгжиж байна тийм сүүлийн жилүүдэд. Тэгээд Легонор тамирчид их ирж байна. Тэгээд холбооны бодлого маш их зөв явж байгаа шүү дээ. Тэгээд тийм болохоор өнөө сагсан хөгжил айгүй сайн явж байна. Тэгээд ер нь бол энэ амжилтууд гарч байгаа хүчнийг бол бас Монголын сагсан мөнгө бас тодорхой юм хөгжиж байгаа. Тэгээд тэрний үйл хэд нэг сүүлийн хэдэн жил бол үндэсний супер лиг бол маш их хүчтэй өрсөлдөлтөд явж байгаа. Бас олон ивент гэж байгууллагууд, олон багийн эздүүд бас олон гадаа тамирчдыг бас
Тэгээд өнөр тамирчдыг авчирч бас оролцуулж чадвал бас бидний бас ур чадвар ах гэхэд бол нэлийн төлөвс болж өгч байгаа гэж бодож байгаа. Тэгээд сүүлийн эдний жилийн үнсэн сагсан бүхий албаны ажлууд бол ерөнхийдөө бодлого нь зөв чиглэлтэй явж байгаа болов уу гэж бодож байгаа. За хамтдаа онцлогийн талаар бол тоглогчд үзэгчд илүү тодорхойлж чадах хэлтэй. За миний хувьд бол зөвхөн яг өмнө болж исэн лигүүд мэдээж гоё лигүүд авдаг байсан, багтаа бүгдээ л үзэл авдаг байсан. За хэд хэдэн онцлогуд байгаа тий, шууд дамжуулалтаар хизээ шууд дамжуулалтаар одоо шууд одоо үзэх боломжтой болсон. Хамгийн том таатал нь энэ зөвхөн ихний тоглолтын өмнө үздэг байсан бол хоёр тоглолтын хоёулын үзэх боломжтой. За тэгээд дэлхийтэй одоо хөл нийцэл харахын тулд одоо хайлайтс болон топ 5 топ одоо үзүүлбэрүүдийг бол тэр дор нь хийдэг болсон. За тэгээд дээрэс нь одоо хамгийн их одоо хэцүү ажил байдаг байл. Хэцүү ажил, шүүгчийн ажил. Тэгээд шүүгчдэр олон улсын шүүгчийг авчирч ажилуулсан нь бас ер нь л том зөв шийдэл, маш том менежмент гэж бол би өөртөө дүгнэв. За тэгээд бүгдийн тоглолтыг бол одоо монголчууд одоо наадам цагаан сараа хүлээдэг шиг тийм том хэмжээний одоо ивент арга хэмжээ болсон. Хүн бүхэн хүлээдэг. Тэгээд тэр хүлээлтэндээ ч бас үрдэг. Та нэг бас хэцүү юм зүгээр тохион байгуулалтын талаас харахад өмнө Монголд өмнө бол тийм их том хэмжээний одоо сагсны ч юм уу спорт тоглоомын төрлийн арга хэмжээ болж байгаагүй. Тэгээд жил ирэх тусам өөрсөндөө анхны удаа юм ийсэн. Тэгээд яг ажлууд маань сайн болж байгаа. Тэгээд жил ирэх тусам өдрөд өөрсөндөө том босго тавьж явж байгаа. Тэгээд өнгөрсөн жилийнхээс муу юм их юм бол болохгүй. Тэгээд өөрсөндөө улам өндөр босго тавиад улам өндөр одоо зоригтой улам их хичээж ажиллах хэрэгтэй болж байгаа жил ирэх тусам. Тэгээ үтгчдийн хүслийг гүйцэтгэх ажил гэдэг нь маш хэцүү юм. Хэцүү. Тэгээд яг манай нөхцөл байдал ч гэсэн бас ер нь бол дутагдталтай юмнууд байдаг. Жишээ нь одоо спортын төв ордон гэхэд одоо бид яг үйлчлэгчнэрийг яг манай ажилтны шиг бид нөөртөө цалинжуулдаг. Одоо сагсны шийдний торхил бид нар солих хэрэгтэй болдог. За яг гадны хөгжсөн орнуудын одоо жишээр бол манай юу туризмын төлбөр төлсөн л бол босд асуудлууд нь одоо дагалдаж ирдэг гэх юм ер нь бодож байна. За манай нөхцөл байдал бол одоо ер нь тиймэрхүү байдаг. Гэхдээ бид болох аль болох хичээж ажилтдаг. Тэгээ үзэгчд бол мэдээж илүү сайхан илүү мэл хүсдэг. Өмнө нь ч ямар байсан нэг нь харьцуулалтаа тайхсан бол мэдээж давуу талууд байгаа. Гэхдээ тэрнээсээ л илүү хүсэлтийг бол үзэгчд байнга тавьж идэг. Тэгснэр. Лисмит, Тони Лисмит. Си суперлиг ер нь зохион байгуулалт 3 дахь жилд нь үүрдэж байна. Тэгээд MNB Sports Hub байгуулагдаад одоо 2 дахь удаал та суперлигийн тоглолтуудыг шууд амжилт үзүүлж байна. Тэгээд шууд манай шууд амжилтын процесс хэрэгтэй томхон явагддаг. Тэгээд ихэд үнэн сүмгийн албаа хэд хэдэн телевиз, сонин сайт, хөвлөлийн төлөө олон телевизэд сайтуудтай хамтарч ажиллаг тэр дэнда. За энэ жилийн хувьд бол ерөөд ETV, TV5, за тэгэхээр мөн Залвиз, Сүлвиз гэдэг энэ олон 5 телевиз хамтарч амжилж байгаа. Өнгөрсөн жил бол за TV9 байсан, за мөн TM телевиз, TV8 телевиз гэдэг маш олон телевиз бол хамтарч шууд амжилтын процесс дээр ажилладаг. Тэгээд ерхэд бас аль болох бүх тоглолтуудыг шууд амжилт үүрхийг хичээдэг. Тэгээд шууд амжилтсан процессээс гадна бид бас тухайн тоглолтуудын таймыг, за мөн топ аруудыг тухайн цаг бүртнөөс хийхийг хичээдэг. А энэ удирдалд бол ер нь нийтдээ эрэгтэй удирлын 110 тоглолт, за эмэгтэй бас нэг 40 гаруй тоглолт, 40 орчим тоглолт болсон. За тэгээд эрэгтэй эмэгтэй нийлээ филофийн тоглолт бол бас нэг 40 тоглолт. Тэгээд ерөнхийдөө нэг энэ удирдалд бол зөвхөн эрэгтэй эмэгтэй үндэсний супер лиг дээр хэдлийн 200 орчим тоглолт болсон байна. За тэгээд ерөнхийдөө бас бидний ажлын процессын дунд эрхшээл зүйлэл олон гар бидний шилжүүлэх зүйлүүд гарна. Чи нөгөө шилэн кабель дундаа шууд амжилттай тасрах ч юм уу. За тэр хүүд бас үжигч нар бас их харааж ирэх бол маш их уцаар мессеж дуудлах ч юм уу тийм их зүйлүүд ирдэг. Тэгээд тэр зүйлүүдийг давн туулаад бид одоо өдний шүтэнд бол хүрч जैन. Тэгээд тэгэхээр яг миний хувьд телевизийн салбарт бас чанга олон жил хэдэн жил ажиллажлаа. Тэгээд миний бүх ажил сагсан бүхтэй холбоотой. Тэр дундаа Америкийн сагсан бүхтэй холбоотой MBA-гийн тайлбарыг хийдэг юм ажил 2-3 жилийн хугацаанд хийжлээ. Тэгээд өнгөрсөн жилээс үндэсний суперлигийн тоглолтуудыг спортын ордонд очиж үзээд манай Монголын сагс дэргэд маань ямар гайхалтай сагсан бүх хөгжөө шинэ төрөнд гарч байгааг өөрөө нүдэрээ очиж тоглолтуудыг үзэж мэдэрсэн. Тэгээд
Монголын сагсыг ингэж хөгжиж дэвшиж байгаа тул үнэхээр баяртай байсан. Харин яг энэ үед уу сая шинэ удирдал эхлэх юм өмнө сагсын мөнгөний албанаас ажлын санал тавьсан. Тэгээд саналыг хүлээж авсан шалтгаан бол тодорхой. Энэ бол ерөөсөө бодож ядах юм байхгүй. Эдгээр өмнө сагсын мөнгөний албанд ажиллаж байгаа залуус өмнө сагсын мөнгөний албаны үйл ажиллагааны чиглэл зорилго Монголын сагсын мөнгийг дараагийн шинэ төвшөнд гаргаж ирэх гэсэн ганцхан зорилготой ажиллаж байгаа надад бол таалагдсан. Тэгээд яг би энэний нэг хэсэг байж болохгүй гэж. Тэгээд ийм сайхан ажлын санд ирж хат надад бол татгалцах арга бол байгаагүй. Тэгээд саналыг хүлээж аваад шинэ оны 1-р сарын 1-ээс үндэснээс гэсэн мөнгөний албаны үндэсний супер лигийн комиссар гэдэг энэ ажлыг хүлээж аваад ажиллаа хийгээд одоо явж байгаа. Тэгээд ерөөдөө энэ хамт олонтойгоо нийлээд ажилласнаас хойш өмнө эдгээр залуучуудын тавьж ажиллаж байсан энэ холбооны үйл ажиллагааны чиглэлд бол амаг орж ирлээгээд өөрчлөгдсөн юм байхгүй улам л цаашаа зорилгоо улам өндөртөө өргөжлөл явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд Монголын сагсан бөмбөгт хамгийн гол нь цэвэр шударга өрсөлдөөнийг бий болгох дээрээс нь багийн спортыг Монгол улсад хөгжүүлж болохгүй гэсэн маш олон юм томьёол эсрэг яваад бид нар энэ спортыг багийн төвшөнд хөгжүүлж чадна гэдэг энэ жилийн лигийн тэмцээнээр харуулчлаа. 6 5 за ингээд цэрен баатар заслан тавиас санчир шийдсэн 3-аас ингээд 1.2 секунд үлдсэн цаана. За цаана бол манай гоо баяр болж байгаа. Японы шиг бол ямар нэг минутын амралтын хугацаа авахгүй. Баг. Лиг мань өөрөө ингээд хөгжөөд яваад байгаа. Үүний дагаад бид нар бас өөрсдөө хөгжих хэрэгтэй яваад байгаа. Спорт мань хөгжөөд байгаа учраас тэгээ үүний төлөө үндсэн сагсан бөмбөгийн холбооны лигийн тэмцээнд өнгөрсөн жилүүд бас гадаад шүүгч нарыг авчирч тэмцээний шүүлжсэн. Тэгвэл энэ жил бас хоёр гадаад шүүгчийг авчираад тэмцээний шүүлгэж байгаа. Энэ утгаараа шүүгч нар маань ч гэсэн Монголын шүүгч нар маань ч гэсэн дагаад хөгжиж байгаа. Тэгээд энэ хоёр шүүгчийн ирсний дараа 7-нд 2 удаа Монголын шүүгчдэд бас семинар хийлээ. ФИБА-гийн шинэ дүрмийн өөрчлөлтөнд юу орсон олон улсын төвшөнд ажилладаг энэ шүүгч нар манай шүүгч нарын дутуу болохгүй байгаа юм юу вэ? Энэ талаар сургалт семинар гэдээ маш олон юм хийж байгаа. Ямар ч байсан өдөр тутам хийж байгаа үйл ажиллагаа тэр чигээрээ сагсан мөнгөний спортыг цаашид хэрхэн яаж хөгжүүлв бидэнд ямар боломж байна энэ бүх боломжийн төлөө явж байгаа л гэж ойлгож байна. Миний нэг бас одоо тоглолт баярлалт одоо лигийн тэмцээн үзээ баярлалт зүйл гэхээр одоо 2 жилийн өмнө Лигондро төрж хагаад Лигоны тоглолчд бол статистик үзүүлэлтээр тэргүүлдэг байсан. Одоо харин Монгол тоглолчд маань тэргүүлдэг болсон. Бас нэг статистик үзүүл тараад байгаа. Тэгэхээр тулгаагийн үед бас энэ дээр бас өөрөө бас сэтгэл хангалуун байдаг болох ч бодож чинь тий. Аа жилийн жилд ирсэн Лигондро энэ жил NB-ийн тамирчид ирсэн гэж байна. Тэгээ Монголын үзэгчд маань энэ жирсэн Лигондрод өнгөрсөн жилийн холс одоо сул байна гэж яриад байгаа тий. Тэгэхээр энэ бол Монгол тамирчид ур чадвар өссөний шинж. Энэ бол үнэхээр баяртай мэдээ. Монголын сагсан бөмбөг Азад бол эхний говьт орох цаг хугацаанд юм нь бол болцсон гэж бодож байгаа. Тэгээд үнэхээр бас л өсөж мөрөөдсөн амжилт маань бүгд биелжээ. Тэгээд энэ бол олон Монголын залуусынхаа ур чадварыг ямар ахиж байгааг хараад үнэхээр баяртай байна. Бидэнд хамт өгүүлж чадсан маш баярлалаа. Ингээд хоёрогийн тоглолтын 3 дугаар эхлэх бэлэн болсон. Огтын эхний хагас 51-51-ийн харьцаатай тэнцүүг өндөрлсөн. За, Мичел Андерс, Антоно Джонс нар эхний хагас маш сайн байж 28 оноо авсан бол нөгөө талд Стив Доминик Грэмбо хоёр мөн нийлээ 28 оноо авсан. Эхний хагас ерөнхийдөө их ойрлцоо туссан. За, Танангад 19 самраас бол арай гарцаг 29 самраас авсан нь бас эхний хагасын онцлог статистик байлаа. Дамжуулт ирсэн одоорын давталгаа оновчгүй болсон мөнх ууган байр атгасан Антоно Джонс. Джонсын дамжуулт Мичел дээр ирсэн эцэст нь Стив Алта хийсэн. Джонсаа яваа яхаар гоалта. Энэ Флетчер Алта 2 болсон. Мичел Андерсон 2 шидэлтийг үүсгэв. Эхний шидэлт нь оновчгүй алдаж байна. За, Мичелд торгуулийн шидэлтийг таараг үзтгэж байна. За, эхний хагас 5 шидэлт 3-ыг нь оруулсан байсан юм гээд 6 дахь шидэлтээ муу алдсан. 50% та шидэж байна одоогор. Сүүлийнх нь арай оншд толсон. 52-51. За, эхний хагас Мичел Андерсон 15 оноогоор бага тэргүүлсэн. За, Антоно Джонс 13 оноо 6 самаас нэг авчихсан байна. Доминик Рэмбо артхаас 19 оноо 4 самбар авчихсан гацаараа. За, болдортлогийн дамжуулалт Стив дэрсэн. Стивийн шидэлт оновчгүй. Одоо 2 самраас авсан. Нэмэх 2. Болдортлог
Спирксэн дундын зай шилдэ оновчгүй. Мөнхөл цамраас за түүн дээр алдаа гаргачээ. Рэмбогийн алдаа юм болов удаа. За болорлогын алдаа 3 дахь нь олж байна ингээд. Нэг ононы зөрүү. За харцаг баг цануулга өгч байгаа шүүгч. Тавайр тавник. Джонс, Азоир. Джонс шидэндээ. За гойд өгсөн. Дахиад гаргаж байна. Азоирын шидэлт. Оновчгүй олсон. Зарим уттал байд. Алтаа гарсан мөнх болтод алтаа өгчээ. Занга мөнх болтой алтаа 3 болсон. Нэг орон зүрх хэвээрээ. Дахиад Эмбо. Рэмбо. Рэмбо. Дамжуултыг степ өгсөн. Од хоёр доор. Мөнх бол алдаа гаргачаа. Олон од хоёр хоёр шилдэг үзтэг. Мөнх болтын хувийн алдаа. Дөрв болж байгаа юм байна. За одоо ингээд суугаа дөрөвдөр үйл гарч ирэх болж байна да. Төлийн орон дорж тав хөтөл байдварсан. Өдөрийн ихний шидэлт оновчтой болсон. Ингээд тоглолтын тань ярьцаа. Тэнцүүллээ. Хоёр дахь шидэлт нь оновч болсон. Антони Джонс амраас. Джонс азоорт өгсөн. Азоор. Мичл. Уугунбаяр. За Уугунбаярыг өнөөдөр ярина дундаас та шидүүлэхгүй шүү харцгаад. Яг үндсэн одоо Уугунбаярын тоглолтыг бол них гаргахгүй хязгаарлаад байна. Джонс зүгүү байдлаас товтолсон товтолгоо нь оновчгүй ээ. Нөгөө талд Рэмбо. Нэмх хоёр төгсөл суулгасан шийдэл оновчтой. Багийн 55 хоног авч байна. 55 52 болсон. За Уугунбаяр. Нич. Ничл гаргаж байна Джонс. Мат хоёр. Азоор дахиад Уугунбаяр төссөн. Уугунбаяр зайн залтнаа шидэхэрээ алдчихад байгаа маа. Мичл нэмсэн мөн оруучгүй. Араас нь дахиад арай Азоор нэмээд 2 оноо авч байна. Түүнийг хашгун байсан юу? Азоор өнөөдрийн тоглолтын 7-р хоногоо авсан. Рэмбо, Стив Плечер. Нэмх 2 3-аас шидэлнэ оруучгүй. За одоо 2 бөмбөгөө авч чадсан гоо. Ханан гэр тогт бөмбөлдлээ. За дахиад Джонс. 3-2-ийн хамгаалтыг харцаг баг хийж байгаа. Мичел Андерсон одоо 2-ийн эсрэг дундаа шидсэн шидэлмөө оруучгүй. Болортлог самраас. Рэмбо. Рэмбо бөмбөг итэрч байгаа. Дамжуулт ирсэн Стив Рэмбо. Бодортлог бодортлог зүү хэрэгсэн давтан оновчгүй. Джонс Азоор шидэх боломжтой. Холын шидэлт нь оновчгүй. За Мич самраас авсан. Мичлийн давтлага муу оновчгүй. Дорж тавг нэмсэн мөн оновчгүй. Эцэст нь одоо ир авсан алтаа гарчээ. Замичлээ алдаа. Тэс финал учраас мэдээж ийм хүү өөрөө амсгал гарч ирэн л дээ. Тамирчидыг довтоо гаалч араас нь шатгах ч юм уу. Финалын тоглолт илүү. Одоо сонирхолтой болгож байгаа. За арчын довтоо хамттай арай.
Рэмбо эзэмшиж байгаа. Бүсийн амгалтыг дорно таны гардаг хөөж байгаа. Мичэл. Уумбаяр яг мэдчих байлаа та. Болор толгор өгөх юм бүр мэдчихэж байгаа шиг. Бүр араас олж ирсэн. Үнтер хаалдаг байна. Болор толгор араас нь алдаа хийсэн. Хасдаг үйл эхлэг үед алдаа хийсэн. Жохон уутсан ба санаатай алдаа чиж болчихор байлаа. Тийм байна тийм. За одоо Томиг гаргах юм болоо та болорлохоос бол эсвэл доош дам бэгч юм уу? Тоглох баах. Жонс дундаас шидэл нь орчихгүй. Самбартоор дахиад алтаа гарсан гэж үзсэн байна. За стив плейжер талдаа өгч байгаа юм уу? За энэ хоёрын алтаа байна. Хоёр дахь нь юм байна. За доош дам болорлохын оронд гарч ирж байгаа баха. Заварлахын алтаа ингээд дөрв болсон. За арцаа хүмүүс тоглолтноор цусан Джонс. Хазаер. Джонсыг суул орхицсан олон шидэлтэн орчгоо дахиад замраас ууган баяр авсан гой догсон довтлогооныхон төгсгөл орчгоо Мичел эцэтгэн алтаа гарчээ. За гардууд үнэхээр самбарлуу бол маш их тэнцвч байна. Дүнсэн үрдэнгөө өгч олон боломжуудыг үүсгээд эцэтгэн алтаа авч чадлаа. Багийн алтаа дөрөвсдөө шоссон арцгоогийн алтаа маш их. Ингээд дөрөвсдөө шолчлоо. Гардуудын алтаа 3 байгаа. За Мичел Андерсны хоёр шидэлт. Энэ одоо дэхнийг нь оруулж таа. Сүүлийнхэн. Сүүлийнхээ алтсаа. Ингээд 9 шидэлт 4 5-ыг нь оруулаа. 4-ийг нь алдчихлаа Мичел. Рэмбо. Рэмбо голоор яваад орцсон. Дорстогийн хамгаалалт алдаатай болж байгаа юм байна. Энэ Дорстогийн хувийн алдаа нэгээр нэмэгдсэн. Данчинаас Трууни нэм хоёрын шидэлтийг харуулж байна. Дорстогийн хоёр дахь алдаа юм байна. Харин Танган Гардогийн дөрөв дахь алдаа гарсан. Хацаг нөгөө тал 5 алдаатай байгаа. За Тони Ли Смит Стив Плейчер оронд орж ирсэн. Тэр Тони Ли Смит байгаа үед хоёр легонырын нэг баахгүй үед бодлоготой талбаа 3 өндрийг хамт гаргаад байна тасалжуулагчид. Дорж Том Бодоёр, Тони Ли Смит эсвэл Дорж Том Бодоёр, Дорж Том, Тони Ли Смит бодлоготой гэсэн ийм гуравтуудыг гаргаад байгаа юм байна. Рэмбогийн эхний шидэлт нь очих болсон. Дорж Том бодлогч тулгаа одоёр хоёр байгаа үед бас цэвэр хоёр бодлоготой талбаа тогтчтой бас 3 тогтчтой бол жижиг тогтчтой сонгож байгаа. Яс гардууд торгуулийн шидэлтүүд дөрөвгөө шидсэн байна. Мич гаргасан Джонс шидэлт нь оромжтой болсон. За үүнхээр одоо өндөр тавч гэсэн тавлаа сурцсан тавчжоо. За 56. Маш мэдрэмжтэй л дээ. Энэ бол одоо бид бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Хоёр дахь удирдалтаа яг түүний тоглолтыг харж байгаа. Өнгөрсөн үдрэлт бол хараагүй. Эхний үдрэлт тэгээ энэ үдрэлт. Дөлгөн сул байсан. Шидсэн. Оновчтой болсон. Багийн 59 гоног авч байна. Өнгөрсөн шилдэг 6 дахь тоглогч. За дөлгөн, өнгө төгтөн дөлгөн. Дахиад бөмбөгийг тасалсан. Урд нь давцгаа. Эр Мичел Андерсон алдаа хийсэн. Рэмбогоос өөр хүн бол Мичлээс ингэж алдаа авчдахгүй шүү дээ. Блоклуулна. Эсвэл тогтхоо шид тогтхоо гараад явна. Магадгүй Антони Джонс чадах бол. Даач энэ хоёр нэг багийн хүмүүс. За ингээ Мичел Андерс нөхөр нь 3 талтаа гарсан. Дөлгөөсөө араас нь одоо гитч явсаар байгаа л авчлаа да бөмбөг ин. Рэмбо. Захтаж хэлсэн юм Рэмбо алдаж байна. Түүний Джонсон шидлийг харуулж байна. Рэмбогийн сүүлийнх нь арай өөртөө олсон. 60-57. За дөлгөө нэг Джонс дээр тавьчихсан тэгээд дөлгөө бол бас сайн хамгаалагч л таа өнөхөр. Джонс азоор холоос хоновчтой олсон. Дорстан би алта бие татаж авч чадсангүй азоор.
нэмэлт шилдэг үүсгэжтэй бас нэг опционоор 4 удаа авах боломжтой болж байна. Чар чар болсон. Аз хоёр нэмэлт шилдэлт. Самуу оронстой бол нийт автоноор 4 оноог авч байна. За нийт автоноор 4 оноо авна. Рэмбо. Тананга тоглолтыг дэргүүлж эхэлсэн. За энэ чинь бол танангаар тэг ийм нөхцөл байдалд бол одоо оноо ойрхон ч юм уу тэгэд эцсийн үр дэл ингээ яваад үзсэн. Арцаг бол их ховор юм үзсэн. Рикстэл нэг үзсэн баг. Тэр тоглолтод бол одоо ваад дорж томын ваад шотор ойдсан. Тэгвэл дорж том цагийг тэнцвэлдүү. Тэгээ нэмэлт цаг сунгасан. Тэгээ ойдсан. А тэгвэл магадгүй иншээс харахад танан гард магадгүй ингээд сэтгэл зүй давуу тал магад байж болох юм аа. Өнөөдөр энэ хоёр чинь хагас финал дээр хоёрт нэмэлт цаг сунгалаа. Хоёр нэмэлт цаг сунгаа. Тэгээ отоор юм шиг тоглож шидтээ алдаагүй 100% та шидтээ. Эмээ цэцсэн мөчд бага ууж дүрж байсан. Тэр бас үнэхээр галзуу тоглолт болж байсан. Үнэхээр гайхалтай тоглолт болж байсан. Өнөөдөр ч гэсэн үнэхээр гайхалтай уур амьсгал байна. Голны 2 баг финал тоглож байгаа гэдгээр бүр илүү хөөг учиг нэмж өгч байгаа юм аа. Бүгд таслагдсан танан гард. Чонсын давтлага ороод гарсан. Мичел Андерсон давтсан 2 оноо. 65-60. За магадгүй арцаг бол одоо нэг хамгаалалт давтлагаа одоо нэг хамгаалалтаа алсах юм бол завсарлаг авах хоо. За одоо дамжуулт ирсэн дорж там. Рэмбо. Одоо 2. Тони Ли Смит. Мичел сул оноо өгөхгүй байна. Багаад дөрөвч тийш 2 шилдэг үздэг нь. Мичел Андерсны хувийнх нь 4-т халдаа гарч байгаа юм байна. Дөрөвний дөлгөөний шилдэг аруулж байна. Нөгөө талд аз хоёрын шилдэлт. Уган мэри хатгалтыг аруулж өгч гэж дэвжлээ. За Ли Смит. Тавруул 2 шилдэлт юм. Эх хэвгүй шидэг тоглогчтой. Оновчтой болсон. Үнэхээр хэвгүй шиднэ Тони Ли Смит. Дамаа ийм чухал тоглолтын дээр бол бас. Яг ийм шидэлттэй тэгээд магадгүй Тони ярьсан 91-90 авах юм лээ. Эвгүй шидүүлж байгаасаа хэвгүй дээ. За ингээ хоёр шидэлтэнээс хоёулаа цэв цэвэр орж байна. 65-62 болсон. Джонс. Джонс гаргасан Мичел дөлгөө мөмбөй гол тасалсан. Томи. Рэмбо. Рэмбо азрын эсрэг дамжуултыг өгсөн. Тони Ли Смит уган барийн эсрэг би үчээр дийлхгүй байгаа үзэж тав хүн харж байгаа баха. Энэ тарин. Дорж тав галтаа гаргасан байна. Хойхын 3-т галтаа гаргасан. Баялда дөрөвчтэй шүр ингээд. Хоёр шилдэг үздэг нь. За ингээд орно танан гардаг. Давхар яцгаж болох завсарлага авч яана үзэж штэ. Сүбэрлэгээ ерхий байна гэдэг чи. Сэтгэл зэрэг амс сингүүр, эч хүчний дэсрэлт спрайт. Залуусын дэмжигч Skyt Group-д хамтран ажиллаж байна. Затос ава автоспин дэвний дэс бодлоо сонгорой. Шуур урамшуулал үргэлж хийсэн. Хэрэгтэй Skyline хэрэглэж бол 7-ний 1 ГБ тата багцыг 4,000 төгрөгөөр, 30-ний хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Энэ шинэ хэрэглэж бүрт 30-ний хязгааргүй Facebook багц тагтана. Монголын номер 1 дата оператор Skyline.
жаргалын амтыг дотны хүнтэйгээ. Сайн байцгаана уу? Би Монголын хөлбөмбөгийн үндэсний шоугийн танилцсан цэцэн дэвш байна. Залуучууд та бүхэн муу аль төс бид дэвэрэн дээр сургуулийг сонгоорой. Нэмэлтчлэлтийг дорж дам гүйцэтгэх нь эхнийх нь оновчтой болсон. Багийн 63 тоноо. Яг 7 онооны зэрэг ихэл хурдан арилах нь дээ. Хоёр тон оноч болсон. Самрас Мичел Андерсон авсан. Түүнийг Самрас бүмэг авах үед дөлгөө алдаа гаргажээ. Хоёр шилтийг гүйцэтгэх нь Зангар Эмбогийн алтаа 3 болсон. Хоёр шидэлтийг Мичел Андерсон гүйцэтгэнэ. За одоо айл ал багуудын алтаа 4-өс дээш болсон. 5 минут 13 секунд. За 3 дугаар үеийг урт болох нь дээ. Эхнийх нь оновчтой. Багийн 67 тоноо. Тооны хэрцээ 67-63 байгаа. Номни Крэмбо бөмбөг эзэмшиж байна. Бөмбөг таслагдсан Ууган Баяр урагшаа аз баярлуу өгсөн. Аз баярын дамжуулалт аа. Уг нь бодлоо хэцүү байлаа да. Яг эзэндээ бол бөмбөг ирсэнгүү. Рэмбо. Дорж там. Одоо өнөөдөр ер нь хоёр хуйлаа. Хувийн хамгаалтыг хийсэнгүй шүү. Бөмбөг даслагдсан, Ууган Баяр атгасан дөлгөө ахиа замраас авчлаа. Бөмбөг даслагдсан, урагшаа Мичел. Рэмбо тасалсан. Бөмбөг харцах төлцөө. За хоёр шүгч ярилцгаар шийдсэн. Жанлаа 63. Дөлгөө. Хоолын шидэл нь оновчгүй. Самбартоор тэнцэл өрнсөн Мичел Джонс 2 1 эсрэг 1 дамжуулт өгсөн Мичлийн төгсгөлээр алтаа гарчээ. Хоолын шидэл нь Смит хөвөө алтаа гарсан бол тургуулын хоёр шидэлтийг үзтгэн. Замичл ихний шил оновчтой. 68-63. Сүүлийнх нь муу оновчтой олсон. За ингээд 6 онооны зэрэг гарч байна. Танангийн хамгаалт нь тэгэхээр 3 дахь үед бол сайн болж байна. Тэр дундаа 3 дахь үеийн сүүлийн 2 минутанд Хэссэн байна. Рэмбо. Өлгөн. Рэмбо өөртөө гойзаа гаргасан. Яваад орсон тоглоом оновчгүй. Одоо ир самраас авсан. 2 оноо. Багийн 65 оноо. Багийн алдаа явсан байгаа учраас сая алдаа гарахыг хүссэнгүү. Мичел. Дахаа бөмбөгөө алдсан. За ингэж араасаа л нэг таслуулаад байна да. Рэмбо. Рэмбо дээр алдаа гараад зогсчээ. Рэмбо зингэсний алдаа салахтаа бол сайн л та. Аз хоёрын алдаа нэгээр нэмэгдэж байна. За энэ ч одоо хоёрын авсан. Аз хоёрын хувийнхан 3 дахь алдаа гарч байгаа. Рэмбо одоо хоёр шилдэг үзтгэн. Өнөөдрийн тоглолтын дээр 21 оноо авцсан байна. Стив Плейчер өнөөдөр юу н харагдахгүй байна шүү. Чит оновчтой болсон багийн 66 тоноо. Хоёр дахь шидэлт нь. Хоёр
муу оновчтой олсон. Сайнга 2 онооны зөрүү 6 алтсан байсан буцаад 2 болж байна. Джонс Матвайр Матвайр дош тааг саналаа татуулах төгсөн Джонс төлгөөний алтаа. За ингэж 60-67 хувир байгаа. Хоёр шидэлтийг Антони Джонс гүйцэтгэв нэ. Эхнийх нь оронштой. Джонс хувийн 16 дахь оноо олж байна. Сүүлийнх нь муу оронштой олсон. За 4 онооны зэрэг. Рэмбо бүмгэ цэмшиж байгаа. Болдоор ороод ирсэн. Ли Смити сая тэр дотлон хорон цагийг гоё гаргаж өгсөн. Буцаагаад бүмг Рэмбод ирлээ. Тоштам. Ер нь буцтай л байд илүү ихж тоглоё гэдэг байгаа юм байна шүү. Одоо энэ 3-аа шидсэн Алтайг Мичл Андерсон гаргачлаа. Ингээ Мичл Андерсон хувийн 5 дахь алтаа гарч байна. Тэгээ 5 дахь алтаага бүр одоорын 3-аа шидэж явах үед гаргана. Аа яа яа. Мичл одоо ингэ дөрөвдөөр ил гарч ирэх болов да. За ингэ Марко Павлович өнөөдөр анх удаа талбай дээр гарах гэж байна. За Мичл Маркогийн орно. За мөнх бол Дорж Тавгийн орно гарч ирж байгаа юм байна. За Павлович нэг талаараа тоглож хуур юмсгал талбай гаднаас яг талбай дээр хуур юмсгал дасааг байгаа. Нөгөө талаараа тэр энэ талбай дээр 9 тамирчнаас хамгийн хугацаанд амарсан гэд давуу болсон сул талууд бол байгаа. За талбай гараад ирсэн. Одоор ихний шилдэг оночтой болсон. Чөлөө шилдэг бас найдвартай шиддэг тоглогчдын нэг л дээ. Тэр дундаа яг энэ байрлал дотор бол оновчтой болсон. Багийн 69 дэх оноо. Одоо ер нь нэмэх бол 4 алдаатай байгаа. Нөгөө талд Рэмбо, Дорж Том төлгөн 3. 3-3 алдаатай байгаа. Бус тоглогчид алдааны асуудал одоохонд алга. За энэ тарай алдааг мөнх бол гаргачээ. Яа яа. Энэ мөнхөд хувийн алдаа 5 болчлоо. Танын гар дээр маш муу мэтэ. За одоос мөнх олдыг суулгаа Цэрэн Батыг гарах болоо да. Эсвэл Тэмүүжин ч юм уу? За Цэрэн Бат гарч ирэх юм байна. Дорчтон багийн 70 оноог авсан. Энэ 5 онооны зэрэг, 4 онооны зэрэг баг арилхан дэ оночтой болсон. Солицоогоор талбай Цэрэн Бат мөнх болтын оронд орж ирж байна. За ингээ тоо. Буцаа тэнцсэн. Сүүлийн 3 минутад хийсэн цаг 3 дахь удаа үнэхээр урт болж байна да. Ууган Баяр. Ууган Баярын гол авцгаа угаагаад гарч байна. Нөгөө тал Рэмбо. Суумсууд яваад орцсон 2 оноо. Үнэхээр тэнцвэрээ алдахгүй маа Рэмбо. Маш сүү сайтай юм аа. Джонс. За одоо Ууган Баярын тоглолт эрэхтэй байна да. Джонс олоо шийдсэн хаалтанд орсон. Тоштам Рэмбо. Наад Рэмбо. Аз хоёр алдаа гаргасангүй гоё амгааллаа. Маш гоё амгаалт хийсэн Аз хоёр сая. Хүлээж ягаад дээшээ гарсныхан дараа бөмбөрөө нүсрлээ. Джонс гаргасан. За Ууган Баярыг ингэж суу шидүүлэх
Момент өнөөдөр 9 гарч ирэх байсан. Энэ удаад үнхээр найдвартай гарсан. Үнхээр найдвартай байна. Өнөөдөр 9 ингэ дундаа чөтгөсөн гоогон барий. Гайхалтай байна. Үнхээр гайхалтай тоглолт явагдаж байна. 2 минутын хугацаа өлтлээ. 3 дугаар үеийн цаг Тони Лисмит бөмбөг алдчихлаа. Одоо холбон тоглолтч хэл залж гүйлээ те сая. Жонс атоер хоолоо шидэлнэ оновчгүй дахиад өөрөө авсан. Жонс Джонсын тэр дроп оновчтой. 75-73. Үнэхээр гайхалтай супер финалын цувралууд явагдаж байна да үзэгчтэй. Эмэгтэй супер финалын тоглолт гэсэн үнэхээр гайхалтай болж байгаа. Нөгөө талд эрэгтэй нь бас гайхалтай болж байна. Рэмбо 3-аа шидэж байна бөмбөгнөөр орсонгүй. Ли Смит самрын бөмбөгийг өөрөө бүр шидсэн. За ингэччлээ Смит шидэхгүй баха зүгээр. Дорж тамийн гараас гарсан. За ингэ сүүлийн 2-3 давтгаан дээр Рэмбо хурдан давтгаанд явсан. Тэрнээс хойш 2 давтлагаа ямар зөвхөн байгуулалт явсан. Ингээ Рэмбо гамраагаад Степ Плечрийг татлаад оруулж байна. За одоо Тэмүүжин гарч ирэх юм байна. Ууган бэрийн оронд болоо да гэж би бодож байна. Антони Джонс. За танынгийн хөгжөөнд өвчтэй тарагдсан. Антони Джонс. Төлгөөм бол Антони Джонс дээр бас сайн хамгаалт хийж шүү ер нь бол. Ядрах тийм нэг контактлсан хамгаалтыг. Ууган Баяр Цэрэнбат. Ууган Баяр бөмбөг аваа шуу шийдсэн. Шийдэл найдвартай байна. Яа ингэж нэг бөмбөг шууд аваад бөмбөг авалч юу ерөөс залуулах хэрэгтэй. Залах залаа төсрөө шийдэхээрээ. Явуулсан дунаас нь шийдэхээрээ алдчихад байгаа. Үнэхээр гайхалтай шийдчихээ Ууган Баяр. Одоо ирлээ өгсөн дамжууд Стив их Стивэс. За дорж дамптер ирсэн оноч та. Энэ 75 дахь оноо. За дорж дамт чимээг өх 11 оноо авчлаа. 2 оноо зэрүү 30 гаруй секунд Ууган Баярын кросс авар оноч та Ууган Баярын давтлахаа өцөд нь алдаа болж дууслаа. Ерөөсө нэг дараал цэжимчгүй гараад ирлээ. Томил Смитийн алдаа баг. Дорж дамбын алдаа дүр болж байгаа юм байна. За ингээд Ууган Баяр 2 шидэлтийг үүсгэхтэй болсон. Эхний хагас дөрөв 4 оноог Ууган Баяр аваад байсан. Эхний шидэлтэн оновчтой. Сүүлийнх нь муу оновчтой болсон. Өөрөх нь 10 оноо болж байна. За түмэн жаргал Марко Павловичийн оронд. За дэс 75. Steve Fletcher. Steve 3-аа шийдсэн шилд оновчгүй. Цэрэнбат за одоо 2 бөмбөг авчлаа. Ингээд тоглоом болон энэ үеийн үндсэн цаг 1 секундын зэрэг байна. Хацаа тоглолтын тооны зэрэг 4-өөс илүү ойртуулахын төлөө одоо явж байгаа. Танан баг хамгаалж энэ зэрэг хаалгаж үлдэхин төлөө. Steve. За одоо магадгүй Steve өөрөө голцсон тоглолт хийх болоо да. Өөр өвхгүй ойлгомжтой болсон шийдэлт нь оновчтой болцлоо. Step Pleasure. Энэ багийн 78 дахь оноо авсан. 79-78 хайцаа 2-оогийн тоглолт. 3 дахь удаа дуусах юм үзэж штэ. Ингээд тоглолтын шийдвэрлэх 4 дахь удаа эсэргүү болцъя. Хаттас пин дэвний дэсэг бодох сонгорой.
Data шуур урамшуулал үйлч хийсэн. Хэрэгтэй SkyTV хэрэглэж бол 7-ын 1 ГБ та багцыг 4,000 төгрөгөөр, 30-ын хязгааргүй Facebook багцыг 10,000 төгрөгөөр авах боломжтой. Үншин хэрэглэж бүрт 30-ын хязгааргүй Facebook багцтай холбогдно. Монголын номер 1 дата оператор SkyTV. Сайн байна уу? Би Монголын хөдөлмөрийн үндэсний шоугийн тамирчин Цэндавш байна. Залуучууд та бүхэн муу айлт ус бид дэвэрэн дээр сургуулийг сонгоорой. Гард болсон баясгалан мөнх болрын үстэй дунд говайлаастай хатцаг багуудын тоглолтын цуурлын хоёр дахь тоглолтын шийдвэрлэх 4-р үе эхэлж байна. За нэг оноогоор танан гар тоглолтыг тэргүүлж байгаа. Джонс дүлгөнөөс алтаа авч чадсан. За давтлог тооцжээ. Тэдрэхийн бүгд өсөрдөг хүнтэй байхын сул тал нь шүү. Саний мөнх бол ингээ хүрээг бол одоо орсон чим ороо гэж юм мэдгүй шүү дээ. Тонли Смит. Антони Джонсон шийдвэр зүг байсан боломжтой боллоо. Бага буцаа тооны зүрх дөрв болох боломжтой олцлоо. Шилдэн оноочтой болсон. Степ Лейчер. За арцын бүрэлдэхүүнд болор тулаг галдааны асуудлаа сууж байгаа. Баттер хоёр ихний хасаас хойш харагдсангүй. Одоо удахгүй бас Рэмбо гарч ирэх байх. Стивен шилд оноч болсон. Цэрен бат самраас 4-6 хөвөрөө. За өнөөдөр Стивен шидэлтүүд бас тийм сайн болж өгөхгүй нэ. Магадгүй нөө өнгөсөн тоглолтод хитрхий сайн шидэтсэн. Тэгээ тийм нэг өндөр хүлээлт үүсгэсэн баг л та. За уу маяр алдаа авсан. За ингээ одоорын алдаа 3 болсон. Ууган баяр 2 шидэлт гүйцэтгэнэ. Одоо зүгээр миний бодлоор энэ ч Бодрол тулаг Рэмбо хоёр гарч ирэв. За шидэл нь орчгүй Ли Смит цамраас авсан. Степ Плечер 5 онооны зэрэгтэй тоглолт явуулж байгаа. Стив бүм гэж мэсж байгаа. Дамжуулт ирсэн Тони Ли Смит. Маркогийн эсрэг довтлогоо оноочгүй одоор доор авсан 2 оноо. 83-80 олсон. За дүлгөөн бүр ингээд Джонси бүтэн талбайд яг энэ нэгсэн хамгаалт хийж байна. Бүмг таслагдсан. Стив. Сэчер дүлгөөн. Дүлгөөн. Шидэлт нь оноочгүй олцлоо. Ууган баяр самраас. Атаер. Ууган баяр. Ууган баярын довтлогоо оноочгүй. Дахиад атаер. За Джонс авсаа. Джонс голоор орсон дамжуултыг өгсөн ууган баяр дахиад яг шиддэг цэг дээрээ сул байна. Гэтэ энэ удаа алдсан Марко бөмбөнд үсрээд багтаа дахиад хоёр дахь боломжийг үүсгэж байна. Аз хоёр хоолын шидэлт боломжтой олсон. Цэрэн дав яз хоёр. Яг энэ шидэлтийг энэ хүнээс хүлээж байсан. Үнэхээр гайхалтай шидэлт байлаа. Багийнхаа 86 дахь оноо авсан. Өнөөдөр Аз хоёр 14 оноо авчлаа. Дорж дамп дундын цай шидэлт өгс. Тонли Смит дөлгөө хариуг нь өгөхө өгсөнгөө. Цэрэн бат самраас авч байна. Марко гарч ирээд үнэхээр самбарт бол сайн тэмцлийг үзүүлээд эхэллээ. Тул Марког тэгж амархан суулгахгүй байх буцаад Джон шидсэн оновчгүй Томми Ли Смит хамаад авсан. Одвер хоорондоо өсөрчлөө сая. Стив. Стив Аз хоёр сайн хамгаалчаад байгаа да энэ удаа тарин. Тавтоны төгсгөл дээр алдаа явуулчихсан.
За зөөр бас өөр их алдаанд нэгэн сэтгэл хангалуун бус байна. Төрөө хин шилдэг үнэхээр гонгай хэлсэн азөөр бол. За ингээд Домник Крэмбо Ли Смитийн хооронд орж ирж байгаа юм байна. Ингэснээр харцаг илүү хурдан болно. Харин нөгөө талд бутагтай талд байд Марко Пауло үеч илрэх боломжтой. Гэхдээ одоо хоёр түүний эсрэг зогсон л даа. Үнэхээр сонирхолтой тоглолт болж байна шүү. Step Pleasure. Торгуул хоёр шилдэг үздэг нь. Танагийн хөгжөөн нэмчтэд яг цаана зогсож байгаа. Стив эхний шилдэг оногчтой болсон. Магадгүй өнөөдөр хацаг багийн 14 дараал чөлдсөн цуврал зогсож болох юм. За үнэхээр одоо хүн байдалтай байна л та. За ер нь хэнэл танагийн гарч яваад байна шүү дээ. Араас нь хацаг өгөөд ийм байдалтай хацаг өгөө. Миний санд жагаар ойрын хугацаанд ингэж тоглоагүй. 86-82 4 оноо зэрүү. Ууган Баяр. За модорлохын алдаа 5 байгаа. Ууган Баярын шийдэл оноостой олсон. Үнэхээр найдвартай шийдчих юм аа. Багийн 88 тооноо авсан. Ууган Баяр өнөөдрийн тоглолтод хэдэн 13 оноо авч байгаа гэсэн. За хамгаалалтанд отлохоо тэгээд самбар доор бүх зүйл дүнхээр гайхалтай шигд байна. Стив 3-аа шийдсэн. Энэ удаа түүний шийдэлт байдгүй. Доржтон баваад овдсон оноочтой. Багийн 84 тооноо авч байна. Найна 94 4 оноо зэрүү. За нэг ер нь хол алдахгүй нэг 6 болгоол. Тэгэл буцаа бариад байна харцаг. Марко. Азоер хоолоо шидсэн. Дахиад оромжтой олсон. Цэрэндамгийн Азоер ягаад өгөө гэж. Ягаад өгөө гэж. Дөрөвдөөрөд 2 удаа гороос ирж байна. Магдгүй түүний СБЛ-т хийсэн тоглолт. Магдгүй түүний цувралын эхний тоглолт. Магдгүй түүний СБЛ-ийн өмнөх багт хийсэн тоглолтуудыг хараад хүмүүс ингэж шиднэ гэж бодоагүй байхаа. Тэгвэл тэр мэдээж шиддэг учраас хийж байгаа. Дамжуулт ирсэн Стив доошо одоор Маркогийн эсрэг давтгаа оноочгүй ихтэй алдаа авч чадчихжээ. Марко Пауло биш алдаа байсан. Ойш шилдэг одоо ирг үзтгэнэ. Паулоч ихний алдаа. Яг энэ ч надад нэг бодол төржээ л да. Паулоч чиг магадгүй ингэж хатгалж байгаад нэг дөрөвдүгээр үе гаргаж ирүүлж өгдөө юм. А халж малх шаардлага байхгүй л шиг харагдаж шүү дээ Паулоч тол. Нямбаярыг энэ тал дээр юу гэж бодож байна? Өмнө тоглолтын ихэнх гаргаж чаар эхлээ ядарчаад дөрөвдүгээр үед одоо батарейг олчод байсан. Тэгээд өнөөдөр төмөн зарглалыг ашигласан. Аха. Тэгээд ер нь төмөн тоглолтын нөөцөө сайн ашигласан өнөөдөр гардуудын үед бол ер нь төмөн зарглалыг нэг ихчвэ багч талбай дарахын зөв шүү те. Тэгээд дурслагтай дурслаг байгаа. Тэгээ мөн дээрээс нь бас талбай дээр өдөө эрсдэл баг гаргана шүү дээ. Тэгээ арцаг багийн тоглолтын мэднэ. Бүгдийн сайн мэднэ. Ам тоглож байгаа учраас. Тэгээ болохоор ер нь бол айл болох олон тоглогч ашиглана гэдэг маань багт их ашигтай гэдгийг л. Одоо эмэгтэй тоглолтууд дээр ч харуулдаг байгаа да ер нь бол. Заслан буруу тавьсан алдаа Цэрен Бат хөдөлчлөө. Тоцооны алдаа. Ийм жижиг алдаа л нөгөө залуу тоглогчид одоо дарын утаа өнөрлөө үү гэж ярьдаг да. Яг тиймэрхүү юм дээр гарчаад байгаа. Гэхдээ Цэрен Бат Тэмүүж өөр бол маш сайн байгаа. Өнөөдөр харин Тэмүүжин талбай төрүүний гарч ирэх байлцсан. Тэгээд гарч ирсэн гоо Рэмбо. Одоо хоёр Стив Плейзер төрсэн 3-аар шидэж байна. Шидэлтэн байдгүй. Бодор тулаг хатгсан. Одоо хоёр Антонио Джонс бөмбөгийг булаачлаа. Овдлогоо оноочтой болсон. Антонио Джонс хааны зүрх 7 олгосон. Нөгөө тал Доминик Рэмбо. Цэрен Батын алдаагаар төгслөө. За шүүгчүүд гар нь бууцсан гэж зааж байна. За одоо Рэмбо хоёр шилдэг үзтгэх нь. Яг энэ чи гар нь бууччих л дээ. Гараа яг тэгэл өргөө байжсэн бол болох гээд байсан. Рэмбогийн ихний шилдэг оновчтой болсон. Багийн 87 тоноо. Саний энэ Джонсын төгсгөл нь үнэхээр туршлагатай юм аа. Үнэхээр мэдрэмжтэй. Жохон намхан өөргөө тайсан бол багы даруулах байлаа шүү дээ. За Рэмбогийн шилдэг оновчтой болсон. Буцаа 5 онооны зүрүү. За хамгаалт төв болцсон юм байна харцаг. За ихтэй буцаад бүсийн хамгаалт руу шилжиж байна. Яг хуу юм шиг сай зогссон тэгээд
Ууган баяр. Тэгээд таарсан байна тий. Дахиад Астан буруу тавьсан Цэрэнбат. Яваад энэ. Застан гэдэг бол хөдөлгөөнгүй байх хэвээр. Сая яг хэлж штэ. Анчаа нөөс Цэрэнбат руу очиж байна. Бити хөдлөө яг тэгэл зогсож л таа гэд. Цэрэнбат ингээ хоёр удаа давтгааны алдаа гаргасан. Рэмбо. Алдаа бол дараагийн тоглолт дээр л засчих хэрэгтэй л дээ. Эсвэл одоо яг энэ ч юм уу? Рэмбо бүгд аваа бууцсан уу? Үгүй байна л та. Паул хоёр самбраас авсан. Паул хоч өмнөхөр бас өндөр учраас хэрэгтэй байна аа. Джонс. Загтаа шидэлтэй алдаа бол биш. Гэхдээ арцгийн багийн алдаа. За ингээ 3 болж байгаа юм байна. Дорж тавгийн алдаа 5 болсон. За одоо ингээ харцаас дорж тав 5 алдаатай, болордлох 4 алдаатай. За гардуудаас хац 2 4 алдаатай байгаа. За плейтерийн шидэлт болохгүй байгаа учраас суулгаад нэмэх 2-ыг гаргаж ирсэн. За тэгээ Томми Ли Смитийг оруулж ирээд дорж тамбыг суулгаж байна. Марко хац 2-ыг өөрөө гой суулсан да. Дахиад нэг удаа Цэрэн давгийн хац 2 хотоос ичлээ. 95-88. Дорно танан гардаг энэ тоглолтыг гартаа авахыг мэдээж хүсэж байна ойлгомжтой. Яг одоо магадгүй суугаад хоройлоо тааруулж байгаа үзэгчтэй байл. Хоёрын цувралтын 4-р 2-р тоглолт явагдаж байна. Цувралыг 1-1-ээр хацаг хэрэгүүлж байгаа. Тонли Смит бодлоо туулах дундаас шилдэн оновчгүй. Одоо ир бөмбөгөө алдчихлаа. Монтано Джонс. Яг одоо ингэж байгаа юм байна. Зад хүүдэр мэдээний цаг нь яваад дуусаад эфир боцоод орсон. Дүнсээ зад хүүгээр гарч байгаа юм байна үзэгч. Үзэгчдээс нэлээд хүлээж ил байсан баг л та. Джонс дамжуулт байсан. Ууган баяр. Дахиад гаргасан Джонс шидсэнгүү нэг догсон дахиад нэг зөгсөн. Джонсын довтлогоо өчтөн алдаа болсон үсчээ. Сайн Томми Ли Смиттэй алдаа 2 болсон. Антонио Джонс 2 шидлэгийг үүсгэн. Өөрийнх нь оновчтой Джонс 8 онооны зөрүү. Сүүлийнх нь муу оноо заавчгүй болсон 8 онооны зөрүү хэвээрээ. 6 минут харангийн хугацаа үлдсэн. За тоглолтын хяналт тоглолт 2 дугаар үе 2 дугаар хагасд бол танангийн гарт яваад байгаа. Харцаг араас нь нэг хилдэж тоо ойртуулах боломж ирэлхийлсэн тийм тоглолт үргэлжлээ өгч байна. Смит гаргасан нэмэх баяр суул байсан шилдэл оновчгүй бодлоо туулах давтгаан оновчгүй бүмэг ууган баярын гарт ирсэн. За ийм оноогоо алдаад байвал үнэхээр одоо боломж байхгүй шүү дээ. Тэр бол одоо баг сувс бол 2 оноо байлаа. Джонс тангиж байгаа холоо шидчихвэл бас бүр ийгүү болно да. Ууган баяр оролт нь гаргаж байна. Наз 2 давтгаан 5 секунд. Джонс шидэн холын шидэлт нь оновчгүй. Амраас одоо ир авсан. Марко бодлолтой байд байгаа. Таны гард юу маш сайн байна. Давуу тал үүсч байна. Рэмбо. Рэмбо голоор орсон. Паулович маш зөв хамгаалсан. Бодлол тутаг авсан. Энэ удаа залдаага засч тавхаг өнөчтэй болгодоо. Баг ирч хоног авсан. За одоо дөлгөөнийг бас гаргаад ирүүл. Болж байна. Гэтэ Джонс 2 ор оноо авч байна. Одоо хот 2. Ли Смит нарын голоор ороод нөгөө талд Рэмбо хариуг нь өгөхөд барсангүй. За ингээд тоглолтын хэмнэлд одоо харцгийн хувьд дагаад нэг хурдан яваад байгаа шиг байна. Буцаад тогтоод байрсан тогтхойг бас харцгийн хувьд илүү зүгээр юм болов. Танангийн хувьд одоо бүх зүйл маш эргээр ажиллаж эхэллээ. Алдсан Томми Ли. Томми Ли Смит. Аа. Үнэхээр өчтөө багаа сэргээх гэсэн нэг тавхаг Томми Ли Смит хэлээ. Марко Паулович. Үргэ масса игээд серб залуу сэлгээний санд руу явж байна. Түүний орнд Мичел Андерсон талбайд гарсан. За мэдээж Паулович амарч байгаад буцаад бас нэг гарч ирэхийг өгөөсгч арга бол алга яг түрүүний тоглолтоос харахад бол 6 оноо зэрүү. Антоно Джонс. Атоер. Джонс. За Мичел гараад ирсэн. За Рэмбо Мичел дээр очсон. Давхар очсон.
Мичл шидсэн давтгааны хугацаа дууссаа. За Мичлийн буруултаа сая. Сайн нөө дүнгийн сэлгээгээр орж ирчээд тоглолтод нөө бүрэн орсонгүй. Цагаа харж амжсангүй л дээ. Нөгөөд бол арцын давтан хамт таарын. Рэмбо. Бүсийн хамгаалтыг танангаар хийж байгаа. Урдан 3 хамгаалт шүү дээ. Ардан 2 хамгаалт шүү дээ. Тонилли Смит дамжуултыг өгсөн. 2 оноо. За энэ бүгдтэй байтай тийм. Тав болсон учраас ерөөсөө илүү үлгүй их дээ. Тонилли Смит ч тэрний мэдээ яг өөдөөс нь давтлаа байна л да. Одоо яг энэ дээр ингээд даваатлах хараад эхэлнэ. Матер. Мичл. Гэхдээ давтлагын дээр бол Мичл тэрийгээ засах хэрэгтэй. Мичлийн давтлагаа оновчгүй. Томилли Смит бөмбөгөнд хэдсэн бөмбөг Цэрэн Батын гараас гарсан баха. Сайн харцгийн гараас гарсан гэж үзсэн байна. Дахиад гардууд давтлагын 24 секунд чинээр үүссэн байгаа. Мичл бөмбөг тоглолтод. За одоо яаж талтаа өгчлөө. Эхлэл тиймээ алдаа олцлоо. Одоо сони алдаа. Дөрөвт алдаан. Цэрэн Бат хоёр шилдэг үүсдэг нэ. За Марко гуцаа гаргаж ирэх гэж чинь Мичл суугаа ха. Но Марко арай ашигтай байсан л та. Самбарт бол. За Цэрэн Бат. Эхний шидэлтэд алдсан. За Асу Мегават багт Спрайтлиг тоглолтог байж байгаа. Венчлес Дэдлигт танан гард орны үйлсгэн тоглож өгсөн. Тони зүрх 5 болсон. 99-94 энэ үед. Аляста харцаг баг минутын амралтыг захиаллаа. Татсаа хаах төвийн тавны дэсгүүд сонгорой. Шуур урамшуулал үргэлж хийсэн. Хэрэгтэй SkyTV хэрэгжүүлж бол 7-ний 1 гигабайт тата багцыг 4,000 төгрөгөөр 30-ний хязгааргүй Facebook багцыг 1,000. За ингээд завсралтын хугацаа дууссан байна үзэгчдээ. Доминик Грэмбо бүмэг эзэмшиж байгаа. 2 октод одоо 2-2 завсралтын хугацаа болцсон. Ийм байдалтай байна. Одоо 2 дундын цай шидэлт нь оновчгүй болсон. Ли Смит за ууган байсан араас нь алдаа гаргацлаа. Дээш явах гэж байна гэж бодоод. Багаад та дөрөвсөд хоёр шилдэг үзтэн. Ууган байрыг харин хувийнх нь нэгдэх алдаа гарч байна. За Ли Смит түрүү хоёр шилдэг оновчтой болгоцсон. Харин одоо яахыг нарыг. Аа, их л ивгүй юм да орчлоо. Хөөрөлтийн цагийг зөв тогтоож тоонол Ли Смит. Баг 95 дахь оноог авч байна. Бөмбөг эхөр гэдэг тед төрөлтийн дээд цэгийг л тэр дээш харж тогтоод юм шиг байгаа юм да. Тэгэхээр энэ бол хөнгөн арга. За хоёр дахь нь оновчгүй болсон. Ууган Баяр бөмбөгөнд өсөрдсөн. Антони Джонс бөмбөг аваад Рэмбо бөмбөг ирлээ. Уун болордлог
Паул ойч байгаа ууган баярын хаал. Ууган баяр үнхээр шилдэг тоглолтоо энэ цуралд үзүүлж байгаа. Ер нь энэ цуралд шилдэг үү? Энэ плей-оффын турш хамгийн шилдэг нь тэр байгаа. Бодлотлог. Одоо ер нэмэх хоёр. Хойс Ли Смит гаргасан. Ууган баяр Ли Смитээр хамгаалчаа хөдлөхгүй байгаа. Нэмэх хоёрын шилдэг оновчгүй болсон. Ли Смит авсан довтлогоон оновчтой. Багийн 97 дахь оноо авсан. Ордон дахь үзэгчдийн сэтгэл хөдлөл одоо дээцэгтэй урж байна да яг одоо. Юрдөө 2 хоноо зэрүү. Ууган баяр. Ууган баяр. За Ли Смитийн эсрэг шийдсэн шийдлэн оновчгүй. Ли Смит самраас. Рэмбо. Доминик Рэмбо түндэр Антоно Джонс хамгаалж байгаа. Аз хоёр. Одоо хоёр. Нэм хоёр. Бодор тулаг. Одоо хоёрын давтлагаа оновчтой болсон. За ингээд харцгаа. Бодлоготой бай тогсоор байгаа. Тогтолтын тооны яцаг тэнцүүлчлээ. Дорно танан гарч одоо дараагийн цохилт хийн тэг завсарлаг авсан. Эсвэл хугацааны дараа эргэж болцъя. Шуур урамшуулал үргэлжилсэн. Хэрэгтэй SkyTV хэрэглэж бол 7-ын 1 ГБ та багцыг 4,000 төгрөгөөр, 30-ын хязгааргүй Facebook багцыг 20,000 төгрөгөөр авах боломжтой. Уншин хэрэглэж бүрт 30-ын хязгааргүй Facebook багц тавтана. Монголын номер 1 дата оператор SkyTV. За ингээд минут амралтын хугацаа дууссан 99 хүртэл тоо тэмцсэн. Одоо айл тасгаж үзвэч 1-1 удаа минутын амралт авах хэрэг үлдсэн. Мич Андерсон талбайдаар буцаа гарч ирсэн. Мичийн довтлогоо оновчгүй. Томилли Исми цамраас авсан. Явуулт болох гэж өдөө сайн. Рэмбо одоо энэ довтлогыг танаа гэдэг хамгаалах хэрэгтэй. Тарцаг магадгүй өөе товтолч. Тоглолтын одоо илүү гарч тэр хяналтаас танагийн хяналтаас арахыг хүсэж байгаа баах. За энэ чинь харин Цэрэнбат алдаа гаргалаа. Багата дружтой шоу шилтийг одоо хэрэг үздэг нь. Цэрэнбатын хувийн дөрөвдөг алдаа гарсан байна. За одоорийн шилтийг амттай арья. Маш чухал шилттэй. Одоорийн ихний шилт оновчтой болсон. Багийн 100 хоноо. Тоньерт 199. Одоорийн хоёр дахь шилт оновчтой болсон. Багийн 101 хоноо авч байна. Үнэн найдвартай. Өнгөрсөн жилийн плей-офф ихний шатны тоглолт санаа орж байна. 7 дахь тоглолт. Одоо яар торгуулийн шийдлүүдийг бол үнэхээр алдаагүй. Нэмэлт цаг сунгаж болох юм. 101-9 олсон. Гарцаг маг магаар ингээд оноо гахиусаргаад одоо бүр өөртөө илүү гарсан. Газрын шийдэл оновчгүй. Мичел Андерсон самраас эцэст нь алдаа гарсан.
Дотоог тооцсон. Яа яа яа. Тони Смит хоёр дахь удаага гол тендинг болж байна. Тэний бол бүр яа харахгүй гол тендинг шүү дээ. Одоо Тоот хоёрт алдааг өгсөн. Томи Ли Смит харин гол тендинг болсон. Нэг энэ. Хоёр төвийн тоглогч нь хоёулаа л ингээд багтаана алдлаа. Тэгээ одоо Мич Ландерс. Өнөөдрийн тоглолтын агуулгыг ярих юм бол танан гарч гарцгаас хамаагүй илүү тоглож байна. Гэтэ нөө будтай бид дуцуу уучраас оноо нойрхоо яваад байна. Мичли нэмэлчид оновчгүй болсон. За яг ингээд нэг чи торгуулж шилжүүлээд алсчаад байгаа маа. За одоо нүгэ талд харцгийн тоглоход танынгийн хамгаалтыг харъя. Буцаа талбайг хамгаалт сонголтой байна. Давхар хамгаалт очсон Рэмбо. Яг энэ давхар хамгаалт очичоод буцаа шилжэхдээ маш хурдан ирэх хэрэгтэй. За энэ удаа одоо ир дээр Азуур хамгаалсан. Одоо ирийн тоглоо оногчтой. Багийн 103 тоног авч байна. Тоглолтын 4-р сүүлчийн 1 минут. За одоо ир үнэхээр чухал үед тун хэрэгтэй 2 оноог авлаа та. Джонс холоо шидлээ. Антонио Джонс шидэл дарамжтай олсон. Антонио Джонс үнэхээр гайхалтай шидэлтэй хийсэндээ магадгүй энэ шидэл гарцаг багийнхад хамгийн том зөвлөлтийг дүнгийн өгсөн баах. Мэдээж багт нь маш том сэргэлтийг авчирж байгаа баха. Маш том багтаа итгэ итгэлийг өгсөн баах. Ингээ эсэг хугацааны дараа эргүү болзыг яваад штэ. Харцгийн хөгжөө нэмчихээ яг одоо маш сонир байдалд орсон байна. Баа тус пин дэвний дэс бодлыг сонгорой. Шуур урамшуулал үргэлжилжээ. Хэрэгтэй SkyTV хэрэглэж бол 7-ын 1 ГБ тата багцыг 4,000 төгрөгөөр 30 оны хязгааргүй Facebook багцыг. За ингээд үдшийн мэндийг дахин үргэлж яваад учраас спортын дугаард нүхээр гал асч байна. Сая уулаа хамгийн сүүлийн тоглоом дээр арцсан байх теэр од өрийн буруултаа яг шилжсэн дээр Антонио Джонс суулсаар дөрөгцөн. Джонс байхгүйсэн болохоор ерөнхийдөө бол Джонсын алдаа гэж үзсэн. Одоо ер мэдээж төвөнд болчихсоос гадшаа гарчад одоо доор суул орчихсон байх үү гэдэг сэтгэлээр буцсан байна. За ингээд Рэмбо бүм гэсэн биш байгаа. Бодрт тулах заслон тавьсан. Хамгаалаад буцаад автах хугацаа танан гарч байна. Магадгүй энэ байдлаас гарцагт хоёр давтах хугацаа байгаа юм байна. Рэмбо давтан оновчгүй болсон. Бүмгэнд Антонио Джонс автсан. Одоорийн алдаа. Ингээд одоорийн хувийнхаа 6 дахь алдаа гаргаж байна. Өнөөдрийн тоглолтыг ингээд сэлгээний саналаас үсгэндээ. Яа, ширүүх юм болч байна да. Төвний оронд доржтан борсон. Одоо Антонио Джонс энэ хоёр шидэлт магадгүй багта цуурлыг тэнцүүлэх тим шидэлт маш чухал хэрэгтэй. Танынгийн хөгжөөнд дэмжигчэд. Багийн хуучин тоглогч ийгээр л за жүжигчийн Өскөг ант зогсож байна. Нөгөө талд танынгийн хөгжөөнд дэмжигч харцсан хөгжөөнд дэмжигч. Яа яа яа. Эхний шидэлтээ алдчихлаа. За Джонс чухал үйлдэл өстөө. Харагдаад байдгүй зүйлээр алдчих байна да. Сүүлийнх нь Оновчтой минутын амар хацгийн сүүлийн минутын амар цагаан авцсан. 30 секунд нэг завсарлага байна. Ингээс шинэ хугацааны дараа эргүү болж байгаа болох шүү дээ. Ац жаргалын амтыг дотны хүнтэйгээ.
сайн байцгаана уу? Би Монголын хөлбөмбөгийн үндэсний шоугийн тамирчин Цэндэвш байна. Залуучууд та бүхэн Муу Альтус бид дэвэн дээр сургуулийг сонгороо. Орчлон спорт клуб өөрийгөө өөрчлөх төгс орчин. Заагад спортын төв орноос дахин мэдчихэж байна. Одоо харцгааг сүүлийнхэн завсарлыг авсан ингээд тоог тэнцүүлэх Автог атаачч цэцүүлэгч зурж өгсөн баг. Дорж дам. Нэмэх 2 Рэмбо. Рэмбо давтгаа оновчгүй болсон. Бодор тулаг нэмсэн оновчтой. Одоо танин гард завсарлага авна. Одоо танин гард завсарлага авцсан. Ингээд магадгүй ахад нэмэлт цаг сунгаж болох юм. Одоо илүү ч тайлбар хэлэхэд одоо үнэхээр илүү баха үзэжтэй. Эсвэл хуцааны дараа ахи эргээ болцё. Зайнга минут амралтын хугацаа дууссан. Айл алсгаж үзэж минут амралт үлдээгүй 23.7 секунд. Антонио Жос. Зонта тонта. За мэдээ цаг үлдээхгүй довтлох байх л та гардууд одоо барьж байгаа. Хожил хожи эсвэл нэмэлт цаг сунгая. Яг ийм шийдвэрлэл гаргана л та. За одоо Рэмбо алдаа хийж болохгүй. Хамгийн гол нь гоцсон тоглолт энэ эсвэл мичэлд үгэн. За Джонс баг өөрөө дуусах баха шийдэл оновчгүй болсон гэдэг. Улмаар нэмэлт цаг биднийг хүлээхээр болж байна. 105 хайрцаатай 2 багийн үндсэн цаг тэнцээгээр өндөрлж байна. Нэмэлт цагаар эргээд уулзъя үзэгчтэй. Эхэлж байна үзэгчтэй. 105-105-аар үндсэн цаг тэнцсэн. Нэмэх 2. За болор од баяргүйгээр нэмэлт цаг тоглох нь дээ арцгааг. Рэмбог урдаа алдсан. Рэмбогийн 2 оноо. 107-105. Тэр багч өнөөдөр өстөө бүхнээ гаргаж байна да. Джонс. Джонс ороо задлсан аз 2. Холын шидэлтэн. Оновчгүй болортлог самбраас. Донни Крембо. За магадгүй Антонио Жон сая оролт хий гэдүүд үтсэн бол болох байсан болоо да гэж бодох юм. Гэхдээ одоо тэр яг одоо нэмэлт цагийнхаа тухай ярья. Нэмэх 2. Ямар ч байсан танин гард 4 эндөр шилүү байсан. Гэхдээ харцаг одоо төгсгөлд тоолтын агуулгын хувьд ч гэсэн илүү байсан тэгээд. Төгсөл тоог тэнцүүлсэн. Нэмэлт цаг Бодортлог бөмбөг алдчихлаа 24 секунд хугацаа дууссан. Одоо танин гард тогтолно. 107-105 хөвөрөө. Джонс. Антонио Джонс өндөр 31 оноог аваад байна. Джонс дээр хийж байгаа сайн хамгаалт. Азоер. Азоер гой пикнрол явсан. Цэрен Батын төгсгөл оновчтой. 107-107. За тооны хацаа 107-107 болсон. Рэмбо бөмбөг эзэмшиж байна. Дамжуулт нэмэх 2-т. Дорж там гол давсан. Доошо бодортлог руу Цэрен Бат түн дээр хамгаалж байгаа. Алдаа гаргацлаа Цэрен Бат сая. Тэр хараа доошо буулгахгүй шууд хамгаалж исэн бол сая болох байсан байна. Одоо хоёр шилдэг бодортлог үздэг. Бодортлог ер нь өнөөдөр сүүлийн хагастав чөлөөчилж хийдэг. Эхний хагасд яасан юм бол тоо. Юу ч чидэг байгаа юм байна. А түүний 2 оноо гаргасан. Бодортлог эхний шилдэлт амжилттай. Багийн 108 оноо. Яг ийм бодтой талбай чирүүн тэмцэлтээр байсан тоглогч дэр нь бодтой талбайд алдаа авч тоглогч нар чөлөө чидэлт сайн шиддэг байх юм бол бас давуу тал үүсэх боломжтой байл тоо. Багийн 109 оноо.
Азуур 109 107. За дөрөв үеийн төр шаардсан баг араас нь нэхэж дутуу онооны дутуутай тоглосон, хөөж тоглосон бол за нэм хоёр алдаа. Петрхи контакт өгөөд байна. Эсрэгээр нэмэлт цагт болохоор харцууд оноогоор илүү яваад гардууд араас нь хөөж тоглож байна. За ингээд багийн алдаа үндсэн цагийнхаа алдаанаас хойш тоологддог учраас дөрөвс айл байл багуу дөрөвс дэж болсон. Хоёр шидэлтийг Антонио Джонс гүйцэтгэх нь эхнийх нь оновчтой. Сүүлийнх нь зам оновчтой болсон. Тоос тоос. Тони Арца 109-109 байгаа. Рэмбо. Энэ хоёр бодортлох төгсөн. Дамжуул Тони Ли Смит рүү бөмбөг тассан. Дорнод танан гардаг. Одоо тоглолтыг тэргүүлэх боломжийг үзүүлсэглээ. За сайн нэг дамжуултын замыг бол гардууд яг хаага зогссон байлаа шүү дээ өгөн. Мич дахиад задлсан. Аз 2 суул шидэх боломжтой. Холын шидэлт нь оновчгүй болсон. Мич самраас авсан. Хоёр дахь боломж үүссэн. 24 секундын товтлогоо явуул та. За Тони Ли Смит авлаа. Тони Ли Смит иймэрхүү зүйл дээр алдаа авах хэмжээний дуршлаг хангалттай одоо мэдрэмж бол Антони Джонс бий л дээ. Тэгээд за одоо магадгүй бас Ли Смитийг суулгаад плейчерийг нэг гаргаад үзүүл бас хэрэгтэй багт спа дээр 3 лиг онор байж болохгүй 2 лиг онор байх хэрэгтэй учраас плейчер орж ирэхээр бол аль нэг лиг онор сууна. За бат түрийг гаргаж ирэх гэж байна. Хоёр шидэл муу амарчгүй. Хоёр шидэлтэй хоёул ингэ алдчих байна. Яа яа яа. Зянгэд 109-109 байгаа. Тони Ли Смит бөмбөг эзэмшиж байна. Дамжуулт Рэмбо ирсэн. Рэмбо. За энэ нисто сони шидэл болцсон. Антони Джонс бөмбөг авсан. Алдаа гаргачлаа. Антони Джонс 6 шидэл үүсгэх юм байна шүү дээ. За санаатай алдааг нэмэх хоёр төгчлөө бүр. Сайн камер гүйцэж амцсангүй л дээ. Нэмэх хоёр одоо дуршлагтай хүн байж юу хийж байгаа юм бол доо энэ чи. Яг ийм нэг жижиг гин шийдвэрүүд багийнхны хувьд зэнд нөлөөлнө шүү дээ. Дөрвөн шийдвэр гүйцэтгэн мэдээж багийн алдааны хоёр шийдэлт байгаа. Дээрээс нь санаатай алдааны хоёр шийдэлт гээд нэмэх хоёр үнэхээр бага хөөдчөө суулаа та. Хоёр дахь муу оновчтой. За одоо санаатай алдааны хоёр шийдэлтийг Джонс дахиад гүйцэтгэнэ. Муу оновчтой. Энэ Антони Джонс сүүлийн 40 секундын хугацаанд 50 секунд юм байна. 8 чөлөө шийдэлт гүйцэтгэх юм байна шүү дээ. Оо яа яа. Тэгээ 8 шийдэлтийг 6-г нь оновчтой болгочихлоо. Багийн 4 оноогоор илүү гарсан. Дорнод танан гардаг хөгжөө нэмжчтэйг одоо та бүхэн дэлгэцэн дарж байна. Мэдээж баярлах нь ойлгомжтой л доо. За ингээд 4 онооны зэрэг өстө. Цаг явуулгүйгээр сувс бол 4 оноог гардууд авч чадлаа. Уг нь 2 оноогоор илүү гарах боломж байсан. Тэгээ 4 болгочихлоо. Дахиад Джонс. Ууган Баяр. Нэчил. Нэч саналаа татуулсан. Бүмг хамгаалагчаас гарчээ. Довтлогоо 7 секунд үлдсэн. Сэрэн Бат гарч ирээ бүмг авсан. Джонс. Оролт хийхийг илүүд үзсэн. Джонсын довтлогоо оновчгүй. Мичел Самбрас. Үнэхээр яг хэрэгтэй үйл. Бүгдээрээ цөмрөө доошоо орчлоо тэгээд. Джонсыг дагаа бүгдээрээ орчлоо шүү дээ. Мичел үлдсэн зай дээр нь. За Мичел бол яг нэмэлт цагт гарч ирээд хоёр ч шугал самбраас бүгд авт товтлооны самбарыг авчлаа. Сэрэн Бат. Джонс. Джонс, Джонс, Джонс. Эцэст нь Мичел шидсэн. Шидлнээр оновчгүй. Дахиад Аз 2. Ихтэй Батар төрчлөө. Батар одоо багийнхан хүн биш шүү дээ. Рэмбо.
Тооны тийм за доор ууган баяр. Бөмбөг авахаас нь магалтаа гаргасан. Маш төв шийдвэр. Засаа азар ууган ингээд. Тэгээ мэдээч өөрө шугаман дээр гарах гээд исэн учраас аргашаал дамжуулахын зөв тэгээд. Засаа энийг таамгараад өгсөн магалтаа тий. За энэ авир бол байсан ингээд. Жали Смит. Мада хоёр шидэл гүйсдэгэн. Ли Смит ч энэ үед яадаг бол та хоёр шидэлтийн техник ихэвгүй шүү дээ. Аанавчтай болсон. Багийн 110 тоно. Тэр хоёр дахь шидэлтийг арай. Өнөөдөр Тони Ти Смит яг одоогийн байдлаар 7 шидэлтийгээ 6-ыг нь оруулсан. Ердөө нэг нь алдсан байгаа. Хоёр дахь шидэлт нь ихийгүү гарлаа да. За тэгнэ оронцсонгөө. Ер нь Ли Смитийн шидэл орол цэвэрхэн орно, орохгүй бол орохгүй юм байна л да. Мичэл загаартууд мэдээж ярахгүй. Одоо бүх зүйл танан гардийн талд бол ажиллаж байгаа. За мичлэр явах юм шиг байна. За Джонсыг шидүүлж магадгүй бас. Мичл өөрөө дайрсан. Алдаа авахгүй. Сайн нэг алдаа авах ордлогод хийж үзлээ те. Энэ үед би нэг зүйл үучин ягаад ууган баяр ч юм уу? Ер нь ууган баяраар нэг дундын занс ягаад шидүүлэхгүй байгаа юм бол доо л гэж дотроо бодож байна. Рэмбо. Ууган баяр хамгаалт нэр дүтгүй ажиллаад байгаа учраас бас хоёр легондер нь довтлогон дээр үүргээ гүйцэтгэр болж байгаа юм байна да. Бодол тулах довтлогоны алдаа гаргачихлаа. Ай ай ай. Сай Азуур хамгаалж ирсэн үү? Мичл байсан. Мичл байсан тий. Ухаалаг шийдвэр байлаа шүү. Ингээ бодол тулгын хувийн 5 алдаа гарч байна. Мичлийн ч гэсэн бас ухаалаг тоглолт. Өөрөх нь алдаа 5. Тэгээд хэрвээ довтлогоны алдаа бол хийжлээ шүү дээ. Ер нь бол. Тэгээ хамгаалтын алдаа бол тэгээл азаа үзэл гэсэн шийдвэр байсан. Тэгээ гол нь манайхны ёс шийдвэр. Контакт авчаад унах хэрэг. Антони Джонс. Нэмэлт цаг тэнд залуу бага хойжилт хөдөлж байна. Гахалтай тоглож байна да Антони Джонс. 39 оног авцсан. Шийдэлд оновчгүй. За ингэ засварлыг дунд байгаа альянстай харцаг баг алтан очирцгаж уулдч авсан. 26 секундэд 5 оноо гэдэг бол байж болно. Гэхдээ маш хэцүү даалгавраа ингээд. Хэсэг хугацааны дараа бүгд төрөө эргэж уулзъя. Нэмэлт цаг сүүлийн 26 секунд. Яг тоглолт 3 цаг 10 минутын турш явагдаж байна штэ. Антони Джонс дээр алдаа гаргасан. Антони Джонс нэмэлт цаг дотгон дээр одоо бүх асуудлыг шийдлээ дээ. За тэгээ NBA-д ч бай, FIBA-гийн дүрмэнд ч гэсэн ялгаагүй сүүлийн 2 минутанд зөвхөн бөмбөгтэй тоглогчдоор алдаа хийнэ гэсэн дүрэн байгаа. За NBA-ийн дүрэн бол саяханаас энэ шинжлэгдсэн. FIBA-д бол яг юм байсан. FIBA-д дугасан юм байсан. NBA болохоор нөгөө нэг Хака Шак, Хака Ховард гэд тий одоо нэг бөмбөгтэй тоглогчдоор муу шидэг тоглогчдоор ер нь уртаа үедээ очиж алдаа хийгээд исэн учраас тэрийг болиулах гэсэн сүүлийн 2 минутанд бол энэ дүрнийг өөрчилсөн байгаа. За ингээм нэмэх хоёр сууж байна. Нэмэх хоёрын тэр нэг алдаа гаргадаг шийдвэр жин тоглолтын явж байгаа нөлөөлсөн шүү дээ. 4-4 шидэл гүйцэтгэсэн. За Антони Джонс. Шинч оролцсон авлаа. Үнэхээр супер байна. 40 оноо. Нэмэлт цагт Антони Джонс бараг 10-ыг авсан болов уу? 6 оноо. За бараг 7-8-ыг л авсан юм байна те. Өнөөдөр бараг торгуулийн шидэлээр авлаа да. Тамирчид бол өнөөдөр маш их ядарч байгаа л да. 3 цаг талбай дээр тоглоно гэдэг бол. Стив Плейчер. Рэмбо шууд шидсэн шидэл оновчтой. Багийн 113 дахь оноо. Одоо энэ бөмбөг хүнэл зүв сонгоно да. Цэрэнбат урагшаа гараа бөмбөг авцсан. Дамжуулт яа. Мичл авсан. Давтлахч яарсангүй. Алдаа авчихсан. За одоо 7 секунд 4 оноо. Тэгээ Мичл хоёр шидэлтэй. Дорож нэг нь нин гэд. Дорн танан гэрдэг цурлыг 1-1 болгоо тэнцүүлцлээ гэж хэлчихэд ерөөсө буруудахгүй баха. Танан гэрдэг хөгжөө нэмжчихэд бол танан гэрдэгийн тамирчдад бас баяр үргэ. За цурлын 3-р тоглолт энэ баасан гарагт. Спортын төв ордонд 19 цагаас болно. За тэрний өмнө эмэгтэй тоглолт 17 цагаас болно. Тэр бол бүр цувралыг шийдэх тоглолт. Үнэхээр ширүүхэн юм болно даа. Мичландас ихний шидэлтэд алдсан. За одоо ингээд тоглолт усны дараа яг хөвлийн баг хурал спортын төв ордноор шууд явагдана. Тэвч өсөөс үзэгчтэй охин гисэн тамирчид тасгалжуулагч тоглолтын дараа юу хэлхийг бидэнд хамт сонсороо. Батур Стив Стив Плейчерийн шидэл орсонгүй. Азуур авсан. За ингэ тоглолтын цаг дууссан аа зэгштэй.
Дорнод танан гар тог. Цууртыг нэг нэг болгож тэнцүүлж байна. Ингээ эсвэл хугацааны дараа бүгдээрээ шууд хэвлэлийн багвартаа эргүү болцъя. Тэр баяр та. Баярцсангүй эхний тоглолт бол манайх хүн тоглолтоос ирсэн. Тэгээ сэргэлт хүүц таваагүй байсан. А хамгаалтын тал дээр алдаа гаргасан. Өнөөдрийн хувьд бол багаараа хамгаалтан дээр хамтдаа ажиллаж чадлаа. Дахиад автаа. Тэгэл юу нэг хамгаалт бол багаараа төдөлж чадвал тэр бол төгс хамгаалт болд л да. Багийн спорт ч гэсэн тэгэл хамгаалтанд төгс өгч чадлаа тавлаа. Чим финалийн аврагын төлөө тоглол. Тийм болохоор тэд өөрийн хийж чадах бүх юмаа дайчилсан багийнхаа төлөө бүх юмаа хийлээ. Цаашдаа ч гэсэн хичээл тоглох болно. А өмнөх болохгүй байсан тоглолтуудын талаар их юм бол би яг нэг шалтгаг дуртай хүсэхгүй байна. Чатаагүй бол чатаагүй, өнгөрсөн бол өнгөрсөн. А дараагийн тоглолтонд би илүү хичээж тоглох болно. Not much of a difference because I'm so athletic that I make up for, you know, height and different things. So if even though I'm not the tallest player, I make up for it with my athleticism. Okay. Миний хувьд бол тоглолт тоглохмоо бол хэвэр байгаа. Ягаад гэвэл би өөрөө биний хүчээрээ дана тоглолт өгсөн. Тэгэхээр намайг бол урц 50 тоглоулжсэн, ар 50 тоглоулжсэн. Тэг бүгд яг адилхан байгаа. What is the difference to playing in Mongolia in your home country? It's not much of a difference other than it's a lot more physical. You know, it's certain calls I just got to stop expecting to get and just keep playing through all the fouls. Зарим ихэнх тоглолтууд бол өргөд бол хүчний тоглолт ихтэй байна. А манай нутагт бол арай тийм хүчний тоглолт байхгүй. Тэгээ нөгөө талаас бас бидэр дээр бол зарим тоглолтын дээр нь одоо шүүгчсэн юм бол бид нар ойлгомжгүй байна. Тэр бол яг хаа тоглолтын дараа тайлбарж өгнө гэж бодож байгаа болохоор ойлгомжтой байна. First half, you saw that you have always one or two guys on your defense. So on the second half, you overcome this. How you did this? Just keep playing aggressive. I can't let that stop me. I have to play aggressive for my team to be successful. And you came out and got the win tonight. Хамгийн гол нь би бол одоо өөрөө тавьсан зорилгоор биелүүлнэ гэж бодсон. Эрчимтэй тоглохыг хичээсээр гад багийн төлөө тоглоно гэдэг л хэлсэн. You know that our fans of Tannen are very good supporter, and you think that they are helping us in this winning on our games? Most definitely. We have great fans. They're loyal. They support us through every game, win or lose. And I'm just grateful and thankful for Tannen fans. Хөгжөө дэмчид бол бид нар бол баян хоцсон хожигдсон ч бүх тоглолтын дээр ирж дэмчдэг. Тэгээ бидний одоо хөгжөөний дэмчдэг бол бид нар бас тоглолт бол бас өөр ах болно. Тэгэхээр тэрийг бол хөгжөөний дэмчдэг бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Thank you. Хий дагт хоёр тоглолтын ялгаа нь манай хамгаалт сул байлаа.
багаараа багийн шилжилт дутуу байла. Маш их олон онгорхоо шийдвэрлэлээ. Тэгээ айлах үүргээ биелүүлж тэргийг оруулсан байна. Мага жоохон алдааны асуудал яваад яг төсөлөөр явж чадсангүй төсөлдөө. Энэ анханасаа ер нь бол айлын алдаа хийх явуулдаг гэсэн. Тэгээд айлын алдаа нь явсан. Тэгээд айлын сэлгэн гарч ирээд тань бидний төсөлөө өөр илүү сайн тоглосон. Нэмэлт цаг дээр бол мэдээж алдааг нь явуулаад чөлөө шилжчихэд тийм таатай байсан. Тэгээд эргээд хамгаалтан дээр хувийн хамгаалт байсан. Тэгээд маань хамгаалтантай жоохон тутуу ажиллалаа. Яг миний тоглолтын үед хэм бол тэрнийх яриад амиргүй. Яг бол одоо энэ багийн их ашиг баг төрүүлэх гэж ирсэн болохоо миний их ашиг бол багт ямар ч хамаа авахгүй. Би зүгээр багийн нэг ирсэн. А зүгээр ихний тоглолтод тоглож хожид өгсөн баг бүсэд рибаунд болон ассистууд 2-р хаас жоохон сайн тоглоод 2-р хаас сайн уу тоглоод манах гэсэн чинь хоцсон байгаа. А өнөөдрийн үед хэм бол яг багаар ажиллах бас жоохон дутмаг байла бидэнд. А эхний хагас бол тэнцүү дууссан. Энэ бол зүгээр л 0-0 дахиад тоглоом өлчих гэсэн. Хоёрдугаар хагас бид хөшөөсөн ажиллаад хойч боломж байсан биднэрт. А тэд боломжоо бид өөрсдөө алдчихлаа. Гэхдээ дараа дараагийн тоглолтод биднэрт бол дахиад ийм боломж олохгүй, дахиад ийм боломжууд ирнэ. Гэхдээ энийг бол бид алдахгүй гэдэг маш ихтгэлтэй байна. Багийнхан тааж сэтгэж байна. Дараагийн тоглолтууд манай баг бол бэлэн. Яг зүгээр өнөөдөр хожигдсон гэсэн манай баг бүхэл цул те 14 хоног 14 хожил хожсон. Яг тэр хэвээр байх нэг хожил бидэрт хожигдл бидэрт ямар ч хамаа байхгүй дараагийн тоглолт бүр 200% биелнэ гэж итгэлтэй байна. Ер нь финалын тоглолт бол нодлон бас яг ийм байдалд орсон. Манах нодлон аврагын төлөө гарч ирсэн. Тэгээд нодлон бол яалчгүй хасын үлгүүд бол манах шүрдүүлсэн. А энэ жил бол биднес бол хариу гарахгүй ч энэ юмд гарч ирсэн. Тийм учраас маш сайн тоглохыг л бодож байна ер нь. Тийм ер нь яг оо макта 2-ийд бол жоохон тоглолт бол жоохон байрлал болохгүй жоохон хэцүүсэн. Тэгээ ойлголцохгүйсэн. Тэгээд шинэ дасгалж үзүүлж хийвч бол миний яг тоглолт гараад яг болж гинэ. Одоо энэ төрөл. За баярлалаа. Баярлалаа. Кисэн юус.